ажиллаар асуултгүй яаж өрчлөв? Ойлтоос бид нар холбогдсон. Халдвар клиник процесс дээр ажиллаж байгаа. Хийж байгаа ажил дээр их өдрийн төргийн хэлсэн подкастаа сонсох шүү дээ. За энэ өдрийн төргийн бизнесийн подкастын сонсох шүү дээ. За манай подкаст я одоо шин сизон эхэлж байна. Амралтын дараах сизон эхэлж байна. Намрын ажил эхлээд. За тэгэхээр дижитал хараар мэгтэй бизнесмен маань бизнесийн цовар сургалтынхаа вебинар сургалтынхаа одоо 9 сарын цовруул сургалтуудыг хэлж гэн 4 сургалт бид нэр төлөвлөлөө. За энэ удаагийн энэ сарын одоо 9 сарын сэдв маань бол хүний нөөц гэж байгаа. Яагаад тэгэхээр одоо бол хүний нөөц гэдэг бол угаасаа хаа хааг одоо яригдчихээн тий. Монгол улс маань барагддаг хүний нөөцийн дутагдалд орж ийн үгүй юу гэсэн тиймэрхүү одоо яриа өнцгүүд үл их явж байна. 9 сарын вебинарын ихний багш маань бол HR консалтинг фирмийн захирал Баяр Магна. Өдрийн мэнд. Баярлалаа өдрийн мэнд. За тэгээд хүний нөөц сэдв дотор өнөөдөр битэрийн ярих одоо 9 сарын 6-нд болох вебинараа өгч хийж байгаа. Энэ подкаст маань бол одоо сэдв нь цалингийн систем гэсэн сонирхолтой сэдв байгаа. Яг бизнес имид подкастер өмнө нь энэ сэдв яг тийм тухайлж онцож ярьж байгаагүй. Гэхдээ нөө маш чухал сэдв те. Тэгэхээр хүний нөөцийн одоо хүн гэдэг үнтэй нөөцөө тогтоон барьж хөгжүүлж сэдлжүүлж идэвхжүүлэхэд энэ системээр нь ямар үүрэгтэй гэдэг талаар ярилцсанаа. За ингээд ихний асуулт орё. Тэгэхээр яг уу энэ асуулт яг энгийн бич магадгүй ч бас манай сонсогчдод сонирхолтой байж магадгүй. Цалин гэж юу вэ гэдэг асуучилт те. Тийм. Тэгэхээр ямар ч хэсэн өнөөдрийнхөө дугаарт оролцуулсан та бүхэнд баярлалаа. Тэгэхээр цалиусны систем өөрөө аягүй тийм чухал чиг үүрэг байна тийм. Тэгэхээр цалин гэдэг ер нь хөдөлмөрлснөхөн одоо тэр одоо цаг хугацаа, оюунаа одоо өнлүүлж байгаа л тэр мөнгө хэлбэр нь юм уу та тийм. Тэгэхээр энийг тодорхойлох юм бол маш олон хүчин зүйлүүдээр тодорхойлж болно. Тэгэхээр Монгол улсын хөдөлмөр үйлдэлд бол цалинг бол мөнгө хэлбэрээр олгоно гэж одоо тодорхойлсон байгаа тийм. Тэгэхээр бол гэтээ нөгөө бартрыг оролцуулахыг олж хөшөрсөн байгаа. Гэхдээ хоёлаа нөгөө ярианыхаа явцад энэ талаар илүү дэлгэрэнгүй ярилцсан. Тэгэхээр бол өөрийнхөө одоо урчид, ур дуршлаг тий бием хойдоо тодорхой хэмжээгээр одоо үнэлүүлээд тэрнийхээ хариуд авч байгаа одоо мөнгөн одоо хэлбэрийн одоо тэр урамшууллыг бол цалин гэж ойлгож болох юм. Тий. Маш олон тодорхойлт ярьж болно л доо. Одоо хөдөлмөр гэдэг нөөц ашиглуулсны төлөө авч байгаа тий. А цалин дотор төгөл яг юу багтах уу? Бүтц нь яс нэг байх бах тий. За цалин хөлс гэж яриад байгаа юм. Тэ. Одоо 99 онд батлагдсан Монгол улсын хөдөлмөрийн тухай хууль чинь сая нэг сарын 1-ээс шинжлэгдээд хэрэгжиж эхэлчихлээ. Тэгэхээр өмнөх одоо шинэ хуулийн дээр бол цалин ус нь нийтдээ 4 хэсгээс бүрдэнэ гэдгээр хуульчилсан байгаа гэсэн. Цалин ус. Тэгэхээр бол хоштоо одоо яг энэ нь бол цалин хөлс гэдгээр явах нь илүү оновчтой гэж харж байгаа. Яг тэгэхээр эргэцүү өвч гэсэндээ тэрийг ингээд цалин ус гэдэгээр хэлбэржүүлсэн. Тэгэхээр бол цалин ус нь одоо өмнөх хуулиар бол үндсэн цалин нэмэгдэл хөлс шагналын урамшуул гэсэн 4 хэсгээс тогтноо гэдэг хуульчилсан байсан. Тэгээ саяны одоо шинэ 1 сарын 1-ээс хэрэгцсэн Монгол Улсын хөдөлмөрийн тухай хуулийн дээр нэг тав болгогдсон багт. Тэгэхээр үндсэн цалин нэмэгдэл хөлс шагналын урамшуул элч амралтын цалин гэдэг тий. Тэгэхээр цалин усны систем гэд хоёлаа ярих юм бол энэ тавын талаар л ярих аргалчж байгаа. Үндсэн цалин яаж зохицуулах юм? Нэмэгдэл хөлсийн ялгааны яг юу юм? Байгуулгын онцлог тохируулаад тэрийг яаж одоо зохион байгуулах юм? Эргээ шагналын урамшуул элж амралтын одоо цалин яах юм бэ? Тэгэхээр бол зөвхөн үндсэн цалин гэж ойлгоод идэг тэр биш юм аа. Тэгэхээр бол эргээ цалин усны систем гэдгээрээ цалин ус гэдгээр ойлгогдож байгаа гэсэн. Тэгэд одоо Монгол Улсын хөдөлмөрийн тухай хуулинд бол өмнө нь одоо хөдөлмөрийн гэрээн дээр үндсэн дөрвөн нөхцөлийн нэгийг нь үндсэн цалин заавшгүй бичих ёстой гэж заасан байсан. Өөрөөр бол одоо чинь би нэг газар яасан нэг мэрэгчлэлтнэр орж байгаа тохиол миний үндсэн цалин одоо сая нэг сая төгрөг гэх юм бол зөвхөн нэг сая төгрөгийг бичдэг гэсэн бол одоо саяны шинжилгдсэн үйлээр бол цалин хөлсөө бичнэ гэдэг орсон. Тэгэхээр бол үндсэн цалин дээр нэмэх нь нөгөө бусад нэмэгдэл юу байгаа гэж заавал тэр мөрийгөө ямар байдлаар ажилтнаа өгөх юм бэ гэдгийг заашгүй оруулчих ёстой болчих. Тэр үрбэл тэр нөгөө дөрвөн гол нөхцөл гэдэг хөдөлмөрийн гэрээн тэ. Одоо чинь цалин хөлс альбан тушаалын нэр чигүүрэг ажиллах газрын бааршил тэ. Тэгээд хөдөлмөрийн нөхцөл. Үрбэл энэ дөрвийг заашгүй тусгаж өгч тухайн хөдөлмөрийн гэрээ хүчин төгөлдөр гэж тооцно гэж байгаа. Тэгэхээр танаа гэрээ чи 20 утас 10 утас гоё гэж бол. Гэтэл энэ дөрвийн аль нэг нь байхгүй үед тэр гэрээ хүчин төгөлдөр бос гэж тооцох гэдэг байна. Тэгэхээр зөвхөн үндсэн цалингаа бичээд гэдэг нь боломжгүй болчих. Өмнөх хуулиар бол үндсэн цалингаа бичгийг зөвшөөрж ирсэн бол одоо бол цалин үсээ бичгэж чаж байгаа байхгүй. Тэгэхээр бол саяны энэ таван зохицуултыг ямар нэгэн байдлаар ажилтнтай байгуулж байгаа хөдөлмөрийн гэрээндээ оруулж өг шаардлагатайг хууль өөр үүргэжүүлсэн байгаа гэсэн. Тэгэхээр цалин үсний систем гэх юм бол ер нь байгууллагууд энэ таваа яаж зохицуулах вэ гэж ярина. Үндсэн цалингаа яаж гаргаж ирэх юм? Нэмэгдлээсээ яаж зохицуулах юм? Шагнал урамшуулал элж амралтын одоо тэр зохицуулт яаж явах юм бэ? Зөвхөн манай байгууллага онцлог тохируулаад гэсэн.
хөлийгд ордуулахгүйгээр яаж өөрийнхөө байгууллагын үйл ажиллагаанд оновчтойгоор нэвтрүүлэх гэсэн асуудал байна. Тэгэхээр шинчилсэн үйлэр бол бас нэлээд юм орж ирсэн. Тэгсэн ер нь дээр зүгээр яг цалинтай холбоотой ер нь яг юу анхаарах гэх вэ гэдэгтэй. Хэд хэдэн ийм өөрчлөлтүүд орж ирсэн байгаа цалинтай холбоотой. За нэгдүгээр нь хэм бол саяны нөгөө нэг элж амралтын цалин гэдгийг оруулаад өгч гэсэн. Өмнө нь бол элж амралтыг олгор гэсэн нэршилтэй байсан. Гэтэл одоо бол эн чинь заашгүй өгш шинжээг агуулсан байгаа хэрэг. Цалин гэсэн. Тэгэхээр бол одоо тэрэн дээр яаж ийнө гэхээр цалинтай холбоотой хэд хэдэн залт орсны зүгээр би альт дурдэд өнгөрий. Нэгдүгээр нь гэх юм бол цалин хөлсийг сард 2 удаа олгоно гэж орсон. Өөрөвл сард 1 удаа олох хэрэг байхгүй. Өмнө нь бол байгууллагууд энэ зохицуулт байхгүйсэн. Тэгэхээр зарим байгууллагууд бол сард 1 удаа олох хэлбэр байсан бол одоо бол хамгийн багадаа 2 олгоё шүү гэсэн. За дараагийн нэг зохицуулт гэх юм бол цалин одоо цалин хөлс авчдаг. Тэгээд одоо ажилтнууд одоо хідэн төрний цалин авч суутаал нь хэд юм болоо гэж гайхаад идэг. Гэтэл хууль энэ дээр яасан гэхээр бол цалингийн дэлгэрэнгүй мэдээлэл ажилтнаа заавал чихгүй тухай бүрд нь өгөхийг ажил олгогчд үүргэжүүлсэн багтдаг. Тэгэхээр дөржийн цалин одоо шинэ сая төгрөг гэх юм бол ямар ямар суутгалууд хийгээд мань хүн гар дээр одоо 700 авцсан бэ гэсэн мэдээлэл яах нь. Ажил олгогч ажилтны хүсэлтээр биш өөр үүрэгтэй болохоор орцсон гэсэн. За тэгээд дараагийн нэг одоо зохицуулт гэх юм бол нэмэгдэл хүлсдэр бол харьцангуй бага юм өөрчлөлт орж ирсэн. За дараагийн хамгийн одоо орж ирсэн зохицуулт гэх юм бол элч амралтын цалин дээр орцсон. Одоо яасан гэхээр бол өмнөх хуулийн дээр нөгөө нэг ямар хугацаанд ажилтны дараа ажилтан одоо элч амралтаа авах уу шинээр орсон ажилтан гэдэг дээр бол байгууллага зүгээр дотоо журмаараа зохицуулж ирсэн бол одоо шинжилгэсэн хуулийн дээр элч амралтын одоо цалинг бол 6 сар болсны тохиолдолд эхний үснэг дээр орцсон гэсэн. Одоо чинь 6 сарын 1-нд хөдөлмөрийн гэрээ байгуулсан ажилтан 12 сарын 1-нд яах нь эрх нь өсчихөж байгаа хэрэг. Нэг. За дараагийн нэг элж амралтаа холбоотой зүйл гэх юм бол хэсэгчлж ажилтнууд элж амралтаа авдаг. 7 сард одоо чинь 10 хоног, 8 сард одоо 3 хоног ч юм уу та тийм. Тэгсэн тохиолдолд аль нэг хэсэгчлж байгаа хоног нь ажлын 10 хоногоос доошгүй байхыг хууль өөрөө үүргэжүүлсэн гэсэн үг. Тэгэхээр зайшгүй ажилтнаа жилд нэг удаа 10 хоногоос доошгүй одоо элж амралтыг энэ төр одоо чөлөөг нь өгөх шүү гэж. За дараагийн нэг зохицуулт гэх юм бол нөгөө байгууллагууд одоо шинэ ажилтнаа амрахгүйгээр ажилуулад идэх гэсэн. Мөнгөний нөхчөө тэгсэн нөхчтэй. Тэгсэн тохиолдолд мөнгөний нөхч байгаа тохиолдолд хэрвээ ажил олгогчийн одоо шаардлагаар ажилтан тухайн ажлын жилдээ амраагаагүй бол 1.5 дахин олгорыг нь одоо тэр цалингийн нэмэгдүүлж олгоно гэдээ хуульчилсан. Одоо би жишээ нь зүгээр 1 сая төгрөг одоо элж амралтын цалин авах байсан бол ажил олгогч намайг амрах хугацаанд гэж. Амрах хугацаанд амруулаагүй бол яах нь. 1.5 сая төгрөг жишээ нь өгөх хэрэгтэй байна. Тэгэхээр ийм юм яасан гэхээр бол нэлээд хэмжээний хуулинд өөрчлөлт орсон байна. Тэгэхээр энэ зохицуултыг эргээд яаж одоо өөрийнхөө одоо цалингийн системд оруулах уу гэсэн асуудал байгаа байхгүй. Тэгээд HR-ын одоо хүний нөөцийн менежментийн чиг үүргийг одоо маш олон хэлбрээр ярьж болно. Маш олон бас ингээд сүлгийн үед одоо HR-ын менежментийн чиг үүрэг гэх юм бол маш олон болж төрөлж гарч ирж байна. Тэгэхээр цалин үсний систем өөрөө маш чухал чиг үүрэг. Маш чухал чиг үүрэг. Энэ өөрөө нөгөө нэг хүний чинь татчихэйдэг. Өнөөдөр хөдөлмөрийн зах зээлээс бол хамгийн одоо жишээ нь чухал одоо хүний нөөцийн чиг үүрэг бол татах штэ. Гэтэл цалингийн систем өөрөө татдаг байхгүй юу? 1000 мундаг сургалтын системтэй яваад 1000 мундаг гой бенефишн те 1000 мундаг гой офст байгаа ч гэсэн те цалин өөрөө трийг тэр одоо ажил оролцогчдод татах хэмжээний трийг нь сонирхол татах хэмжээний одоо цалингийн систем байхгүй бол тэр хүн сонирхохгүй байхгүй. Эргээ доктор сурчлалтад ажиллахад. Тэ? Доктор сурчлалтад ажиллахад цалин бол маш чухал үүрэг гүйцэтгэж байгаа. Одоо манай нэг консалтинг фирм бол нэг хэд хэдэн судалгаа хийд. Тэр судалгааны нэг нь ажлаас гарсан ажилтнуудтай бид нар судалгаа хийтий. Одоо чинь А гэсэн компанитай гэрээ хийлэхэд А гэсэн компани яах нь өнгөрсөн одоо 7 сард нийтдээ өөрөнгө хөлт дээр тийм хүмүүс ажлаас чөлөөлөгдсөн гэсэн мэдээлэл манайд өгчдөг. Тэгээ бид нар тэр хүмүүстэй яаж хуралцлт хийдэг вэ? Юу нь болсон, юу нь болохгүй байсан те. Гэтэл тэр шалтгаануудын толгой одоо топ шалтгаануудын нэг нь цалиус систем өөрө багтдаг. Тодорхой биш гэдэг. Би одоо шинэ байгууллага тэр байгууллагатай гэрээ хийчихдэг. Хизээ миний цалин нэмэх юм мэдхгүй. Тодорхой биш байхгүй. Тэгэхээр ямар тохиолдолд тэр гүйцэтгэлийг үнэлээд байгаа юм тодорхой биш. Тэгэхээр тэнд хувь хүний одоо манлайл буюу тэр компани засаглал нь нэг хүний засаглал тогтоод байгаа. Гэтэл цалин систем гэдэг бол хин нэгэн ярьснаар цалин нэмдэг биш байхгүй. Тэгвэл одоо байгууллагууд тэр тийм амар өрөөсгөл юм буруу шиг байгаа байхгүй. Хин дуутай нэгний ха цалин нэмдэг. Одоо чинь захиралтай би одоо чинь цалингаа нэмэгдлмээр байна гэж ярьсан хүний цалин нэмээд байдаг. Гэтэл ярьдаггүй хүмүүс зөндөө байгаа байхгүй. Зүгээр мөрөөрөө ажиллах хийгээд. Гэтэл тэр хүмүүс гүцэтгэл сайтай байдаг. Тэгээ яриаггүй хүн төлөө цалин нэмэгддэггүй. Тэгээ тэр хүмүүс чинь нэг л өдөр яаж нэг ажлаас гарах шийдвэр гаргаж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө дуутай нэгний цалин нэмээд дуугийн нэгний цалин өсгдөггүй тийм бохир систем байж болохгүй байхгүй. Тэгэхээр тэр би яавал цалингаа нэмүүлэх
нэмэглэх гэдэг нь бол ойлгомжтой байх. Маш тодорхой байх хэрэгтэй. Өнөөдөр одоо шинэ дорч гсэн ажилтан ажил давлаа гэхэд orientation буюу чиглүүлэх сургалтын дээр нэг өгдөг байх хэрэгтэй байхгүй. Өөрөөр хэлбэл ямар тохиол чиний үндсэн цалин чинь өөрчлөгдөг юм. Ямар тохиол чиний одоо тэр нэмэгдэл гэдэг чинь явах юм тий. Ээлж амралтын цалингаа чи яаж авах юм тий. Энэ бүх зүйлийг нь тодорхой болгох хэрэгтэй. Тэгээ чи сайн ажиллах юм бол чиний үндсэн цалин чинь хідэн хуваар ойролцоогоор өсөх юм. Тэ чиний дараагийн альбом тушаал чи ямар альбом тушаал гэдгийг гаргаж ирэхгүй болохгүй байгаа хөөх. Нөгөө хонгилын үзөрч ямар ч гэрэлгүй болохоор чин одоо хинч өөргөө тавьсан ч гэсэндэ толгойд багтахгүй байгаа хөөхгүй. Би өнөөдөр нэг сайд хөрөний хөтөлмөрийн гэрээ хийчихдээ миний цалин хэзээ нэмдэх юм мэдэхгүй. Миний дараагийн альбом тушаал ямар альбом тушаал юм мэдэхгүй. Би ямар байдлаар одоо өргөөчтэй ажиллавал надад илүү шагналын урамшуул ирэх юм мэдэхгүй. Тэ ийм тохиолдолд одоо бүр чадварлаг ажилтнууд хизээч тийм газар бол ажиллахгүй. Бүр туршилтын хугацаа бүр нэг сараа болоог байхдаа ажилласаа гарна. Одоо туршлаг муутай хүмүүс бол одоо чадвар жаахан тийм хомос туршлаг одоо багтай хүмүүс бол тодорхой хугацаанд ажиллаж байгаа л тэгээд дараачихаанд одоо нөгөө нэг ажил болох ч байгаа явах байхгүй. Тэгэхээр бол нөгөө хүмүүс докторгүй ажиллаад байна гэдэг. Докторгүй ажиллаад байгаагийн нэг нь үрэйн байхгүй. Тодорхой биш. Энэ чинь ажилтан ажил болох гэдэг чинь яг л зүгээр нэг субъектуд байхгүй. Тэрнээс бол нэг би цалин өгж байгаагээ давуу эрх хэвдлэн гэсэн юм бол байхгүй шүү дээ. Тэгэхээр бол нөгөө тоглоомын дөрөв тодорхой болох хэрэгтэй болчихж байгаа. Одоо нэг ажлын ярилцсан дээр ингэдэг шүү дээ. Ингээд зарим хүн нөгөө шууд цалин интер асуудаг те зарим жахан санаа зовдөг ч юм уу те. Эсвэл шууд хэдийг амаран ч гэдэг юм ингээд яг хуу ийм андлага байдаг те. Ингээд асуух нь жахан тийм зохисгүй одоо юу гэдгийг зарим тохиолдолд ирээ зэргүү ч юм ингээд одоо юу ч хийгээгүй одоо юу гэдгийг гэтний цалингийн талаар шууд асуулаа энэ төргээд яг зүгээр энэ талаар та яг ямархуу бодолтой байдаг. Би бол асуух хэрэгтэй гэж хардаг. Хүн өөрийгөө үнэлэхгүй л хинч үнэлэхгүй шүү дээ. Тэгэхээр хэлэх хэрэгтэй байхгүй юу? Хүн өөрийгөө үнэлсэн хүнийг ажил олгогч нар сонирхдаг. Тэрэс ингэдэг нэг баг үнэлэмжтэй хүн бол нэг сонирхол татахгүй шүү дээ. Яг тэгэхээр тэр хүн тэрийгөө үнэлж байгаа тохиол тэр хүний бүтэмжин ч гэсэндээ тийм л баглах хэрэг байхгүй. Тэгэхээр өндөр цалин одоо шаардж байгаа хүмүүс бол цаанаа өргөө өндөр үнэлцсэн байдаг. Тэгэхээр бол тэрийг ч гэсэн дээр иргэд гүцэтгэлээр нэмчихэд амар байгаа хөөх. Тэгээд нэг юм үзэл байна. Хоёр дахь нь юм бол залуучууд өөрчлөгдөж байгаа. Залуучуудын майнд өөрчлөгдөж, сэтгэл зүйн өөрчлөгдөж байна. Ажил олгогч нар өөрөө хандлагыг өөрчлөх хэрэгтэй байхгүй. Өмнөх шиг одоо чинь цалин асуувал энэ одоо өөрийгөө мэдхгүй гэж штэ. Юу яриад байгаа юм? Уучлаарай үгүй штэ. Цалин асуух хэрэгтэй штэ. Тэр чинь өөрийнхөө хамгийн үндсэнтэй цаг хугацаагаар тэр хүнд хөсөлүүлэх гэж штэ. Тэгэхээр тэр хөсөлүүлэх гэж байгаагаа үнэлэх хэрэгтэй байхгүй. Би бол одоо ажил олгогч нартай хилдэг. Битгий одоо жишээ нь нөгөө цалин гаасуусан хүмүүсийг буруу нүдээр хараад та. Та нар харин өөрсдөө тэргийг хэлэх. Ер нь анханасаа тоглоомын дүрмээ тодорхой болго. Чиний цалин энэ сард өс, сард өс, энэ жилд өсөхгүй. Өсөхлөр өсөхгүй хэллээ. Тэгэхгүй бол нэг баг цалин амсчаа ер нь өснө. Тэ? Ер нь гүцэтгэл чинь гайгүй өссөн шүү. Ингиж тодорхой босон үлдээх юм бол нөгөө талдаа ч хүлээлт үсгэж байгаа юм. Нөгөө талдаа ч гэсэндээ хурдтай тодлаа амлалтыг бий болгочихж байгаа. Эн сард бол өсөхгүй. Ямар ч байсан манай цалингийн бажид ийм энэ жилд бол өсөхгүй гэдэг нөгөө ажилтанда тодорхой хэл. Тэгэд үнэхээр одоо тэр одоо өндөр цалингийн хүлээлттэй байгаа хүмүүсийг худлаа ярьж мэдээллийг хомсдуулж өгнө гэдэг бол аль алтай айгүй ёс зүггүй л гэж харж байгаа. Тэгэхээр ажил гөрлөлттэй шинэ цалин гаасуу. Чи хүний одоо амьдралд бол хамгийн үндсэнтэй зүйл чинь цаг хугацаа шүү дээ. Энийг бид нар юугаар ч худалдаж авахгүй яагаад буцаах боломжгүй байхгүй. Тэгэхээр ийм үндсэнтэй одоо нөөцөө бид нар нэгэнт одоо хөсөлүүлж байгаа юм бол тэрнийхэн үнэлэмжийг аав асуу. Тий. Асуух нь би бол зөв гэж хэлдэг. Аа. Одоо юу гэдгийг сая ярьсныг ойлгож яах ингээд базаад хэлэхэд. Аа. За яг ингээд ажлын ярилцлаганд ороод ингээд тухайн компанид орох чинь тий. Тэгээд яг ажил олох чинь зүгээс бас ажилд орох чинь хүний зүгээс яг цалингийн тал дээр яг юу юугаа тодорхой болгоцсон байх хэвээр 1 2 гэтэр хүлээлттэй бол анханасаа нийцүүлэх хэвээр байна шүү дээ. Яг 1 2 гэд хэлвэл. Тий. За, нэгдүгээр хэсэг нь бол үндсэн цалин өөрөө хүнээс болж өөрчлөгддөггүй байх хэвээр. Үндсэн цалин. Үндсэн цалин чи өөрөө юунаас гарч ирдэг вэ гэхээр ажлын үнэлгээ нэрсэгддэг байхгүй. Тэр position буюу байршил альбом тушаал дээр хийх нь юусаа тодорхой биш. Одоо чинь хоёулаа жишээ авах юм бол нэгтлэн бодох гэсэн альбом тушаалаа. Энэ дээр чадвартайч хүн ирж болно, чадвар муутай, дуршлаг багтай хүүхд залуучууд ч ирж болох байхгүй. Гэтэл эннээс нь хамаараа цалингаа хөдөлгөөд гэдэг нь өөрөө маш буруу зүйл байхгүй. Тэгэхээр бол ажлын үнэлгээ гэдэг бол хилцээч хүнээс хамаардаг зүйл биш. Тэгэхээр бол энийг хоёр юм одоо судалгаан дээр тулгуурлаж гаргаж ирэх хэрэгтэй байгаа. Нэгдүгээр нь гэх юм бол манай байгууллагт орулж ирж байгаа энэ альбом тушаалын одоо үнэлгээ нь ямар юм бэ? Одоо жишээ нь жишээ авах юм бол барилгын инженер гэсэн альбом тушаал барилгынхаа компанид үнэлгээ өндөртэй альбом тушаал байхгүй чухал альбом тушаал шүү дээ. Гэтэл зүгээр нэг үйлдвэрт одоо жишээ нэг одоо тамхи үйлдвэрлэдэг, арх үйлдвэрлэдэг үйлдвэрийн энэ компанид барилгын инженер гэдэг бол бага үнэлгээтэй байхгүй.
Тэгэхээр бол эн чинь байгууллагын оруулж ирж байгаа хоёр нэмрээс хамааруулаад альбан тушаалын үнэлгээ гэдэг зүйлийг нэгдүгт гаргаж ирэх хэрэгтэй болчихж байгаа. Нэгтэй. За хоёр дахь зүйл нь гэх юм бол мэдээч зах зээлийн судалгаа чухал. Энд чи одоо манайх одоо чинь үнэлгээ хийсэн чинь 800 юм байна гэд. Гэтэл тухайн альбан тушаалын үнэлгээ одоо ижил төрлийн салбарт ажил дээр магадгүй 1500 авах юм бол танахыг хүн сонирхох байхгүй. Тэгэхээр өөрийнхөө дотоод үнэлгээгээ хий, ажлын үнэлгээгээ хоёрт нь хийм бол зах зээлийнхаа судалгаагаа хийгээч гэж хардаг. Тэнгүүд иргэд зах зээлийн судалгаа хийхдээ манай байгууллагууд алдаадаг. Тэр нь яаж юм нөхөр альбан тушаалын нэр гэдэг зүйл өөрөө маш хэцүү болчиход байгаа Монголд. Одоо шинэ менежер гэсэн статус чи уг нь бол эн чинь дарга байхгүй юу? Тодорхой хэмжээгээр хүн өдөртөж байгаа альбан тушаалыг менежер гэж байгаа байхгүй. Гэтэл зүгээр нэг жирийн компанид бол ингээд менежер гэдэг чинь бүр туслах чанарын ажил баг би бол нэршлийн нь бол зүгээр одоо чи маркетингийн менежер ш маркетингийн туслах ажилтан болгочмор байхгүй. Тэ. Гэтэл тийм ассистент буюу туслах төвшөнд байхад менежер гэсэн тайтл өгчөж байгаа байхгүй. Тэнгүүдээ энэ хоёрыг одоо чинь манай менежер бол одоо 3 хүн дэрддэг альбан тушаал. Гэтэл тэдний менежер бол ямар ч юм туслах чанарын байх юм бол энэ хоёрыг нийцүүлчихлээ байхгүй. Гэтэл нөгөө цалингийн судалгаа хийхдээ А компани маркетингийн менежер сая 500 юм байна. Б нь 2 сая юм байна. Манайх тэгэхээр цалин өндөр байна гэж үзэх гээд. Үгүй байхгүй. Энэ яг хийж байгаа чиг үүргийг бид нэр яг ингээд маач буюу харьцуулахгүй бол альбан тушаалын нэрээр нь цалингийн судалгаа хийх юм бол маш өрөөсгөл мэдээл гарч ирнэ гэсэн үг. Тэгэхээр бол цалингийн судалгаа болон одоо нэг байгууллага дахь нэг ажлын үнэлгээнд дээр нэгдүгürt үнцэн цалингаа тогтоогод үнцэн цалингийн бол хүнээс хамаар шийддэг зүйл биш. Маркетингийн одоо тэр нагтлан бодох сайд хөрөг гэх юм бол дөржиг сайд хөрөг өрөх хэрэгтэй байхгүй. Тэгэд эргээд одоо тэр одоо манад 3 нагтлан байна. Гуруулаа өөр өөрийн төр ур чадвартай өөр өөрийн гүцэтгэлтэй өөр өөрийн туршлагатай байх юм бол одоо цалингийн систем чинь тэдний хөдөлгөх систем нь ажиллаж байгаа хэрэгтэй. Үндсэн цалингийн яаж нөр хөтлөгчлөхгүй байхгүй бид нар. Тэгвэл байгууллагууд яадаг вэ гэхээр бол манай өнөөдрийн энэ дорж аягуу сайн ажиллаж байгаа юм. Гэтэл дорджингийнхэн цалин нэмчдэг. Гэтэл Монгол Улсын хөдөлмөрийн тухай хуулиар хүний цалин болох ямар ч үндэслэл байхгүй. Үндсэн цалин гэж. Хоёр тохиолдол байгаа. Нэгдүгээр тхих юм бол нөгөө хөдөлмөрийн одоо шийтгэл аваад авах юм бол нэг 3 хүртэлх сараар нэг 20 хүртэлх хувьар бууруулна гэсэн нэг зохицуулт байна. Арай ятсараг. Хоёр дахь нь гэх юм бол ажилтан өөрөө хүсэл болгоно. Гэтэл амьдрал дээр хизээч одоо миний цалин буулгаад өгөөч гэсэн хүсэл байхгүй шүү дээ. Тэгэхээр бол нэгэнт үнд одоо чинь манахаас ингээд консалтинг авъя гэдээ байгууллагад орж ирдэг байхгүй. Тэгээ энэ цалингаа бууруулах гэдэг юм ингээд. Гэтэл өндөр цалинтай байгаа байхгүй. Үнэхээр үнэлгээ хийхэд. Тэгэхээр энийг одоо яаж буулгах вэ? Одоо тавилан байхгүй. Уучлаарай хүний цалин одоо бид нар буулгах ямар ч юм хуулийн үндэслэлж байхгүй. Бид нар менежментэрэг гэсэндээ тэг зүгэл чадахгүй байхгүй. Тэр үүнээс хаш одоо яах вэ гэдэг байхгүй. Тэгэхээр үндсэн цалин буюу альбан тушаалын үнэлгээндээс гарч ирсэн цалингаа бол бид хөдлөхгүйгээр харин нөгөө нэг хүмүүсийн ур чадвар дуршлагаас болсон одоо цалингаа нийлүүлдэх нь багтдаг. Тэгэхээр бол одоо чинь интервьюгээр орж ирлээ. Ярьслаг хийгээ сонгон шалгуулалтаар орж ирж байгаа тохиол цалин бол манай одоо альбан тушаалын цалин бол одоо маркетингийн одоо мэрэгчлэлтэн сая 500. Энэ бол хөдлөхгүй те. За чиний одоо чинь айгүй ур чадвартай юм шиг байна. Туршлах сайтай юм шиг байна. Тэгэхээр одоо хоёлаа нөгөө систем рүү оруулах гэсэн. Тэгэхээр нөгөө систем нь яхах үхээр гүцэтгэлээс нь хамаарад, ур чадвараас нь хамаарад хөдлөн гэсэн үг. Одоо тэр хүн үнэхээр одоо хэлсэн амандаа хөрөхгүй, хэлсэн шигээ гүцэтгэл гаргаж чадахгүй байх юм бол бид нар үндсэн цалингийн хിവэр нь үлдээгээд бусад нэмэгдлүүт нь байхгүй болох хэрэгтэй байгаа юм. Яг тэр бид нар үндсэн цалинд нь хүрээгүй байхгүй. Тэгэхээр үндсэн цалиндаа л хамаагүй хүрж өсгөнө гэдэг чинь эргээд амар буруу шиг тогтчих. Тэгэхээр бол компаниуд бол цалин дээрээ бол үндсэн цалингаа доктортой байр бусад одоо тэр нэмэгдэл хөлсүүдээ бол айгүй манайч хэрэгтэй болчих жоо. Тэгэхээр бас нэг 3 төрлийн яригдээс сонь. За үндсэн цалин бай одоо тэр чинь тухайн альбан тушаалын үнэлгээ яагцсан. А хоёрдог нь одоо тухайн хүний ур чадварыг бас тодорхой хэмжээ үнэлж болно. А дээр нь нөгөө гүйцэтгэл чинь бас ингээ янз бүр их бага янз илж болох юм тий. Зөв зөв. Тэгэхээр одоо ингэж асуумаар байл та. За яг хөө ингээд маркетингийн менежер эсвэл инженер энтер гээд тодорхой альбан тушаалын үнэл. А гэтэл нөгөө нэг компани эзэн үүсгэн байгуулагч маань өөрийнхөө цалин гэрн ямар бодлогоор яаж зохицуулах хэвээр энэ дээр бас хариулт хэлээ сонирхолтой байх тий. Энэ бол яг нөгөө нэг цаанаа бол хувьцаа эзэмшигчийн хаан тэр гэрээгээр зохицуулахд харилцаа олчиж байгаа. Тэгэхээр ажил албан тушаалын чагсалтыг батлаа. Тэрнтэй нөгөө одоо онцгой гүцэтгэх цагралуудтай бол мэдээж онцгой нөхцөл хөдөлмөрийн гэрээ хийгдэж байгаа. Тэгэхээр тэр нь яаж яах вэ гэхээр яг л тогтсон цалинтай л явах хэрэгтэй. Тэгээд одоо чинь яг хэдэн төгрөг байдгийг тэр нэг ажил албан тушаалын чагсалтаараа баталсан цалин үснээс систем рүү орчихсон тий. Тэгэхээр тэр бол яхааргүй одоо тухайн одоо субъектүүдтэй хийх хөдөлмөрийн гэрээ байна уу? Онцгой нөхцөлтэй хөдөлмөрийн гэрээ байна уу? Тий. Тэр гэрээн дээрээ тусгаж өгнө. Цаанаа бол урамшууллын бодлого нь өөр явагдана. Тэгэхээр бол
гүцэтгэх захирлуудтай бол онцгой нөхцөл хөдөлмөр ингээд заавал гин. Яг тэр энийг нь хөдөлмөрийн тухай ойлоорол өмнө бол контрактын гэрээ гэж хэлсэн. Одоо бол контрактын гэрээ гэхээс илүү онцгой нөхцөл хөдөлмөрийн гэрээ болгоцсон. Тэгэхээр онцгой нөхцөл хөдөлмөрийн гэрээг ямар албан тушаалуудтай хийх вэ гэдгийг одоо нэг хөдөлмөр үйл өөрөөр оруулаад өгчихсэн. Өөрөөр бол компани гүцэтгэх удирдлагуудтай хинцэж. Тэгэнгүүт нь компани тухай ойлоорол компани гүцэтгэх удирдлагууд гэж хэнийг хэлэх вэ гэхээр гүцэтгэх удирдал одоо гүцэтгэх захирал гүцэтгэх захирлын багийг хэлчихэж байгаа байхгүй. Тэгэхээр бол тэр хүмүүстэй л хийнэ гэсэн үг. Тэгэхээр бол тэрнээс өгөгдөж байгаа нэг бонус цалин урамшуулт нь бол шал өөр зохицуулалтаар явна гэсэн үг. Зөв зөв. Тэгэхээр одоо өөр нэг юм өнцгөөс асууя л да. За цалингийн систем яг ямар үед тухайн ажилтныг одоо сэтэлжүүлэх хамгийн хүчтэй тийм одоо юу хөшүүрэг болж чадах вэ тий? Авас ингээд төгтөгийн төрийн байгууллага дээр илүү ажиглагддаг тийм ингээд хөдлөхгүй цалинтай ингээд хөдлөхгүй урамшуулттай ингээд ямар ч бүтэемж байхгүй гүйцэтгэл нь өөрчлөгддөг тийм ингээд яваад байдаг. Тэгэхээр яг цалингийн систем яаж ажиллаж байгаа вэ? Тэр гүйцэтгэлийг илүү сайн байлгах уу? Илүү бүтэемж өндөр байж болох уу? Тэрөөсөө л ажлын бүтэемжийг нэмэгдүүлэх гол зорилго багтдаг. Одоо хэдүүл ингээ байгууллага дээр ингээ тим чишг маш их байна шүү дээ. Одоо манай хадгуу өнөөдрийн энэ одоо бид өөрөө яриаг сонсоод сууж байгаа компани удирдлагууд хараад яг л манай юм яригдаж байгаа гэж магадгүй. Тэр нь яаж ч нөхөр гурван нэгтлэн гурлаа айлхан цалинтай. Би сайн байхгүй. Гэтэл одоо чинь би үнэхээр энэ хоёроосоо сайн ч гэсэндээ би адилхан цалин авч байгаа тохиол би гүцэтгэл гарахгүй байхгүй. Тэртээ тэргүй миний илүү гарсан гүцэтгэл хэмждэггүй, үнэлдэггүй учраас айж өгөхөр нөгөө хоёрлого уусна. Тэг. Өөрөөр хэл би өдөрт одоо чинь 50 одоо чинь километр алхдаг байсан бол яасан? Нөгөө хоёр нь 30 алхаад байгаад адилхан цалин авдаг бол би бол тодорхой хугацаанд 30 руу гарна. Тэгж ингэж татдаг байхгүй. Хамгийн аюултай. Тэр бол нэг муу ажилтны гүцэтгэл рүү одоо тэр хүний итгэхийг аваачиж байгаа хэрэг. Гэтэл цалин усны систем чинь тэгэхээр тэнд нэг хүний тэр өдөрт 20-оор илүү алхаад байгаа гэдгийг урамшуул гүцэтгэл цалин усны систем нь харагдахгүй байгаа хэрэг. Тэгэхээр түрүүн би нэг цалин усны нь бол ийм 5 хэсгээс бүрднэг ингүүт энийг магадгүй тайлбарлахгүй бол ойлгохгүй гэж магадгүй. Тэгэхээр үндсэн цалин гэдэг зүйл бол альбан тушаалын үнэлгээнд төр тулгуурлаж хийгдэж байгаа гэдэг ойлгоцсон. Тэгэхээр альбан тушаалын үнэлгээ нь одоо чинь хөдөлмөрийн зах зээл дээр одоо чинь нөгөө нэг элбэг биш мэрэгчлүүд байх юм бол үнлэмчтэй байна. Тийм. Одоо чинь Монголд бэлтгэдэггүй мэрэгчлүүд байх юм бол үнлэмж өндөр байна. Тийм. За дараагийн зүйл нь гэх юм бол ийм үзүүлэлтүүд байгаа байхгүй ингээд чагсаадаг. За тэр альбан тушаал дээр солигдлоо гэхэд хэр хугацаанд бэлтгэж яг гүцэтгэлээ гаргадаг гэдэг нь аягүй чухал. Одоо чинь магадгүй жил дагалдчихэж тэр хүн яг бидаан чиглэлээр ажиллаж чаддаг бол эн чинь үнлэмчтэй байхгүй. Гэтэл нэг 7 хоног ажиллаа. Одоо шин ресепшник чинь солилоо хэлэв 7 хоног ажиллах хүлээлцэл болоо хэвчтэй. Тэрнээс нэг жил мэл бирэхгүй шүү дээ. Гэтэл яг тэгээд иймэрхүү чиглэлээр яаж нөхөр тодорхой хэмжээний тоон юм аргачлалыг ашиглаж үнэлгээх хэрэгтэй гэсэн үг. За нэмэгдэл хөлс гэдэг. Нэмэгдэл хөлс гэдэг нь юу хэлж яах нөхөр хувьд заавалчгүй өгөх ёстой үүргэжүүлсэн тэр одоо төлбөрүүдийг нэмэгдлүүдийг хэлээд байгаа. Одоо шин илүү цаг. Та ажилтан илүү цагаар ажиллалцсан бол 1.5 дахин нэмэгдүүлж тэр цалинг нь өгөх ёстой. Та ажилтан одоо ажил олгохын шаардлагаар ажиллуулаг бол сул цогцлтыг нь 60% өгөх ёстой. Тэ? Та ажилтан хавсран борлон орлон ажиллуулсан бол тэр одоо холбогдох одоо нэмэгдлийг нөхөх ёстой. Тэр бол нэмэгдэл хөс гэдэг бол нөгөө нь хуулийн заагаад өгчихсөн ажил олгохчдын санхүүгийн чатамжаас үл хамааран өгөх ёстой зэрэг хэлж байгаа. Тэр энэ дээр нас менеж хийх ёстой болчихж байгаа. Ямар тохиол илүү цаг гаргах юм. Ямар тохиолдолд одоо тэр сул цогцлолт руу оруулах юм? Эн чинь зүгээр нэг одоо жишээ нь яриад идэг зүйл биш аа. Хууль хичнээн заасан ч гэсэндээ хуулиас наан менежментээр зохицуулах харилцаанууд байгаа хөөх. Тэгэхээр энийг цалин усны системээр зохицуулж өгөх шаардлага байгаа гэсэн. Тэгэхээр энэ дээр бол маш бага оролцоотойгоор орно гэсэн үг. Тэр дээр хуулийн тусгацсан илүү цагаар өнөөдөр манай дорж ажилтсан тохиолдол өгөхгүй гэх үндэслэл байхгүй байхгүй. Тэгэхээр тэрийг нөгөө нөхөн амрах зохицуулалт ямар тохиол нөхөн амрах юм? Тэ? Тэр чинь одоо зохицуулалтаараа орж ирнэ гэсэн. За нэмэгдэл гэдэг нь бол яг одоо нөгөө нэг ажил олгогч компаниуд юм байна. Ажиллах талбар багтдаг. Энэ яаж нөхөр энийг өгөөгүйгээд одоо ажилтнаа зарга өрөх боломжгүй байхгүй. Одоо тэрэнд нь ямар нэмэгдлүүд орж ирэх нөхөр ур чадрын нэмэгдэл. Ажлын гүйцэтгэлийн үнэлгээний нэмэгдэл, удаан жилийн нэмэгдэл. За, одоо тэр нөгөө хоол унааны нэмэгдэл. Энэ чинь хуулинд үг гэ заагаад байхгүй. Байгуулга өөрөөсөө одоо нөгөө дотоод хим хэмжээгээр энийг зохицуулсаар хэлцээ байгаа. Тэгэхээр энэ дээр л одоо манай байгуулгууд яаж нөхөр менеж хийх хэрэгтэй байна. Аа. Одоо чинь түрүүн хэлсэн дээр гурван нэгтлэн байна. Үндсэн цалин сая бол ур чадвар нь ондоо бол ур чадрын цалин тэнд ажиллаж байгаа хэрэгтэй.
Гэрвээ компани гүцэтгэл тэр одоо ажлынхаа одоо жилийнхаа тэр төлгөө биелүүлнэ гэж бол тэнд гүцэтгэлийн үлгэн систем ажиллаж ах хэрэгтэй байхгүй. Тэгээ бага ажил бол хас л да. Тэр хүн заргалдаж чадахгүй байхгүй. Үндсэн цалинд нь бид хүрээгүй. Тэгэхээр үндсэн цалингаас суурийг нь доктортой бариад тэр нэмэгдэл дээр л одоо ажиллах гэдэг. Тэгэхээр бид нар одоо манай HR consultant firm бол яг энэ дээр л зөвлөгөө өгдөг. Яаж нөгөө нэмэгдлийг зөв байгууллагын онцлогт нийцүүлж гаргаж ирээд яаж хүмүүсийг одоо хөдөлгөөнд оруулах вэ? Урч өдрийг нь яаж хэмжих вэ? Тэ? Тэгвэл урч өдрийн цалин нь ямар байх юм? Ямар одоо шинэ урч өдөр гэж юу хэлэх юм? Дараад нь тэр гүцэтгэлийн үнэлгээний нэмэгдлийг яаж өгөх вэ? Ямар хугацаанд үнэлэх вэ? Юуг нь үнэлэх юм, тэ? Гисэн одоо энэ зүйлүүд дээр л ажиллаж эхэлж байгаа гэсэн. Шагналын урамшуулал ээлж амралтал харьцангуй юм өөр цогцолтоор явчих. Тэгэхээр бол би өнөөдөр бол нөгөө нэг цалиусны систем хэрвээ байгууллагад нэвтрүүлэх гэж хаал үндсэн цалин дээр нэгдүгээр анхаарах хэрэгтэй болчихж байгаа юм. Тэ? Тэрийг яаж доктортайгаар зөв авч явах уу? Шинэ албан тушаал бий боллоо гэнгүү захирал руу оронготой захирлаа шинэ албан тушаад бий боллоо хэдэн төгрөөр цалинжуулах уу гэж асуумаар байгаа байхгүй. Тэ? Одоо манай дээр 2023 онд одоо манай дээр яасан дулааны инженер гэсэн албан тушаал бий боллоо гэхэд тэр систем чи ажиллаад ерөнхийдөө ийм цалингаар цалинжуулах гэсэн шийдвэрийг удирдлагад хөлбөрийг санал болгомоор байгаа байхгүй. Гэт манайхан шинэ албан тушаал юм бай яач хэдэр цалинжуулах уу гэдэг ийм чишг байгаа байхгүй. Уучлаарай үгүй байхгүй. Тэр энийг нь яаж нөхөр мэрэгжлийн баг нь бол энд одоо ажиллаад зөвлөн чөргөлж ахс толчж байгаа. Тэгэхээр бол үндсэн цалин нэмэгдэл хоёр дээр л ажилла. Бусад гурав нь бол харьцангуй хуулиар тогтоосон байгаа даа. Тэгэхээр одоо яг нэг юм нийтлэг жишээд гэж байна. Борлуулагчдыг ингээд нөө борлуулалтаар урамшуулдаг 10% 20% янз бүр ингээд тий. Зарим тохиолдолд сайн борлуулал нөгөөх одоо урамшуулна баг үндсэн цалингаас нь илүү идэх гэж юм. Эн тал дээр зүгээр яг анзаарсан ажиглалт гэвэл ер нь энийг илүү яаж сайжруулах уу гэдэг юм яг энэ тал дээр зүгээр таагд байлгүй. Цалингийн одоо нөгөө нэг үндсэн цалингийн жишг буюу цалингийн төвшин гаргаж ирэх хэрэгтэй болчихж байгаа байгууллагад. Цалингийн төвшин гэдэг зүйл бол альбан тушаал нөгөө нэг юунаас гарч ирээд байгаа юм. Үндсээр нь удирдлага зохион байгуулалтын бүтцээс. Одоо би компани вебсайт руу ороод бүтцийг хараад бол ерөнхийдөө ойролцоогоор төчнэн зэрэглэлийн цалинтай авах магадaltaа гэдэг уншаад байгаа байхгүй. Тэгэхээр бүтц чинь өөрөө зүгээр нэг юм зураад өнгөрдөг зүйл биш байхгүй. За захирал нь байх юм байна. Доор нь хэд менежерүүдэд зурчих, төрний дараа нэг мэрэгчлэгчтэнүүд зурчих гэдэг ингээд нэг зүгээр нэг зурчдаг зүйл биш. Энэ чинь өөрө хүний нөөцийн менежментийн маш олон чиглэлүүдтэй үлдчихэж байгаа. Тэрний хамгийн ойртож очдог чиглэл нь бол өөрөө цалинтай холбогдчихж байгаа. Одоо жишээ нь захирал, төрний доор дарга, төрний доор мэрэгчлэгчтэн гэх юм бол гурван төвшний цалин байх магадaltaа байхгүй. Тэгээд дөвшин бүрэн дотроо зэрэгэлтэй байх байж болно. Одоо жишээ нь удирдлагын төвшин grade 1 гэж харах юм бол дотроо 3 төвшний цалинтай байх магадaltaа байхгүй. Одоо жишээ 1000 төгрөг, 2000, 3000 гэдэг. Тэ? Тэр нь тэгвэл ямар байдлаар, ямар тохиолдолд 1000-ыг авах вэ? Ямар одоо жишээ нь тохиолдолд 2000 руу хөрвөх юм гэдэг нь тодорхой байхыг шаарддаг. Тэгэхээр үндсэн цалингийн систем гэдэг бол ингээд бүр одоо жишээ зарим байгууллагууд дээр бүр 40-50 хөлбөр үүдэг шүү дээ. Өөрөөр хэлбэл 9 зэрэгэлтээ 9 зэрэгэлтэн дотроо одоо 3 гэх юм бол 27 одоо цалингийн шилжил байх магадaltaй байхгүй. Тэгэхээр бол нөгөө байгууллага альбом тушаал олонтой нэлээд тэм бүтцэн нөсөр байх юм бол нөсөр цалингийн систем байгаа. Тэгэхээр бол хамгийн ихдээд л байгууллага ядахтаа удирдах болон дунд төвшний гүцэтгэх гэдгээр шалах одоо салгах нь чухал байгаа байхгүй. Гэтэл одоо ийм төвшин юм. Одоо маркетингийн менежер бол гагнуурчинтай харьцуулах юм бол чи нөгөө дунд төвшнийхээ альбом тушаал руу орчиж байгаа байхгүй. Гэтэл гагнуурчны цалин өндөр байж болох байхгүй. Гэтэл үндсэн цалин нь бол бага байх хэвээр тэр чинь. Төвшөнгөрөө. Тэгэнгүүт зүрүүгийн бид нар тэр бусад нэмэгдлэрээ л нөхөх байхгүй юу. Тэрнээс нөгөө нэг дунд төвшний мэрэгчлэлтнээс илүү одоо бага албан тушаалтан байж болохгүй байхгүй юу. Мөн чанараараа. Илүү байж болон цалингийн нийлбэр нь харин нөгөө цалингийн зүрүүгийн юунаасаа нөхөж ийн гэхээр нэмэгдлэрээ нөхөх байхгүй юу. Гэтэл одоо чинь гагнуурчны үндсэн цалин 800 одоо түүний дэдэх дунд албан тушаалт нь сая төгрөг гэх юм бол 800-аараа аваад мань хүний цалин гүйлэлт нь 2 сая үйлчлэх байхгүй гагнуурч. Тэгвэл 1.2 саяны яах нөхөр л нэмэгдэл рүүгээ орол зүрүүг нь гарч ирэх хэрэгтэй. Тэгжээч энэ чинь нэг албан тушаалын мөн чанар зэрэглэл гарч ирэх хэрэгтэй байгаа байхгүй. За тэгээд цалингийн бүтцийн асуудал эндээс хөөж гарч ирж байгаа төрний асуулт руу орох юм бол. Тэгэхээр цалингийн бүтц нь өөрөө хөдөлгөөнт цалин нь хэд байх юм? Одоо хөдөлмөрийн гэрэн дээр үндсэн цалин гэж бичигдэх цалин хід байх юм. Одоо жишээ нь тэгээ бусад юм хөдлөх боломжтой цалин хід байх юм гэдэг нь албан тушаалын мөн чанараас хамаарвал өөр өөр байна.
Одоо чинь борлуулалтанд шууд нөлөөлөх боломжтой, манай зорилго руу одоо шууд юм ойртчих боломжтой нөлөөлөхтэй альбом тушаалуудын цалинг бол хөдөлгөөний цалинг нэмэр тавьж болно. Яг тэгэхээр Монгол Улсын хөдөлмөрийн тухай хуулиар бол яасан гэхээр бол цалингийн юм гурван юм хэлбэр байгаа аахгүй. Нэгдүгürt нь үндсэн цалин байж бол мантли те тогтмолтой 8 цаг ажиллаад одоо сарынхаан тэр бон цагийг гүйцэтсэн байх юм бол сарын цалинга тогтмол авах гэсэн. Хоёр дахь нь цагаар цалинчих цалин байна. Гурав дахь нь бол хийснээр их цалин байна. Тэгэхээр өөрөөр бол одоо чин дээр борлуулалтын одоо ажилтнууд төр хийснээр их гэсэн хэлбэр байж болох байхгүй. Өөрөөр бол 10 ширхэг одоо чин гутал зардаг бол тэр борлуулалтынхаа төдөө юм. Тэ эн чин хөдөлмөрийн гэрэн дээр хийснээр гэсэн хэлбэр орж ирнэ гэсэн үг байхгүй. Магадгүй тэр хүнээ одоо чин тэр эрсдлээс хамгаалах нөгөө зарим борлуулалт багтай сард одоо ятгатай амжиргааны зарлыг нь багс одоо дээшлүүлэх зорилгоор л магадгүй нийт одоо цалингийнх нь баажтыг 2 сая гэж үнэлэх юм бол тэрний 30% нь магадгүй үндсэн цалин байж болно гэсэн үг. Тэгэхээр бол борлуулалтанд шууд нөлөөлөх боломжтой, байгууллагын зорилгод шууд нөлөөлөх боломжтой гэдэг нь альбан тушаалаад айлхаар хөдөлгөөн тах хэвээр. Тэгжиж тэр хүмүүсээ ажиллах нь гэхээсөөч яг тогтуулах юм бол болохгүй. Гэтэл зарим байгууллагууд одоо нөгөө нэг арын опсто арын одоо шугамд ажиллаж байгаа хүмүүс энэ рүү оролцсон байт. Тэр цохимжгүй. Одоо шинэ хүний нөөцийнхэн дээр хөдөлгөөний цалин байх нь боломжгүй байхгүй. Тэр хүн хичнээн одоо чадахч нэр ажиллаа хийлээгээд борлуулалт нөлөөлж чадахгүй байхгүй. Мэдээж шууд утгаараа нөлөөлөхгүй ч гэсэндээ бүр дам утгаараа нөлөөлөл нөлөөлнө л дээ. Гэхдээ тэр хүмүүсийн цалин борлуулалт руу албах нөр цохимжгүй гэсэн. Тэгэхээр бол нөгөө нэг үндсэн цалин 80% байх уу, хөдөлгөөний цалин 20% байх уу гэдэг нь альбом тушаалын өөрийнх нь онцлог шалтгаалаад хэлбэлцэн гэсэн үг. Энэ зүгээр яг уу сэдвэс жаахан холдсон асуулт гэж магадгүй. Гэхдээ одоо юу гэдэг нь вэ? Янз бүрийн нийгмийн даатгал, татвар энтриг нэмэгдэл цалин тэр одоо урамшуул янз бүрийн юмнаас хасхын тэр хуулиараа байна уу? Тих ёстой юу гээ юу ер нь компани болгон дээр янз янз л байх шүү гэн тээ. За би бүр нарийн юмыг нь мэдэхгүй байгаад байна. Ямар ч байсан ажиллаж байгаа хүн болгоны цалингаас бол авах хэвээр. Нийгмийн даатгал тэр хүн ам орлогын дотор бол авна. Үндсэн цалин бол ойлгомжтой. Тий. Бүгднгөөс нь авна. Одоо шин бонус цалингаас ч авна. Аа. Одоо би чинь 800 мянган үндсэн цалинтай 1200-ын бонус цалин орж ирэх юм бол 2 сая авах хэвээр байна. Тэ гарцаагүй зүйлэх юм бол ажилгүйдлийн одоо нэг тэтгэмж авсан тохиолдолд тэрийг хуулиас зөвшөөрөх одоо нэг тэр одоо тэмдэглэлийг авдаггүй. Тэр нь одоо ажилгүйдлийн одоо нэг ажлаас гинт чөлөөлөгцсөний тэтгэмж байхгүй яа. Одоо чинь бөөнөр нь халтлагангууд 1 сарын ч юм уу 2 сарын тэтгэмж авдаг шүү дээ. Энийг хуулиас одоо нэг тэр суутгалуудаас чөлөөлнө гэхээс биш. Тэр бонус цалин, илж амралт те одоо тэр шагналын урамшуулал, үндсэн цалин бүгднгөөс нь л одоо нийгмийн даатгалын одоо хуулиараа бол суутгал явагдана. За тэгэхээр одоо яг хуу сүүлийн үед ингээд хөдөлмөрийн харилцаач аягүй их өөрчлөгдөд ингээд шин шинэ хэлбэрүүд орж ирж байна те. Гадаадч дотоод. Тэгэхээр юу гэдгийг одоо цалин гэдэг ойлголт маань ер нь яг энэ хэр бас агуулга нь яг яаж өөрчлөгдөж байна энэ дэлхийд дахинд те ер нь энэ талаар сонирхол бол яг тэр одоо дэлхийн нийтийн чиг хандлага одоо ковидын дараах одоо байгууллагуудын энэ модул өөрчлөгдөж тоолбот бол манай хөдөлмөрийн харилцаа гэсэн энэ руугаа би чиглэгдсэн болов гэж харж байгаа юм. Сайн нэг сарын нэгнээс гарч ирсэн хууль нь. Өөрөөр бол өмнө одоо жишээ нь хөдөлмөрийн гэрээ гэхээр эсвэл хөдөлмөрийн гэрээ байгуулна, эсвэл контрактын гэрээ байгуулсан хоёр төрлийн гэрээ байгуулдаг гэсэн. Дийлэнхтэй хөдөлмөрийн гэрээ хийдэг гэсэн. Гэтэл одоогийн шинжилгэгцэн үйлэн дээр ажил олгогчтой ажилтны ажлын байраа шалтгаалаад 7 төрлийн гэрээ хийж болох орлож байгаа байхгүй. Одоо шин гэрээсээ ажиллах хөдөлмөрийн гэрээ. Тийм. Зайнаас ажиллах хөдөлмөрийн гэрээ. Хагас цагаар ажиллах. Тэ? Одоо нэг нь дуршилтын хугацаагаар ажиллах. Дагалдангаар ажиллах тий. Тэгэхээр бол энэ болгон дээр яаж нүх гэхээр тэр онцлогууч чинь тусгаж явах боломжтой гэсэн. Тэгэхээр энийгээ дагаад нөгөө цалиус систем чинь өөрчлөгдөх хэрэгтэй болчихж байгаа. Одоо шинэ гэрээсээ ажиллаж яхад гүцэтгэлийн яачмжгүй гэсэн процесс байгаа байхгүй. Харин тий. Өмнө нь одоо жишээ нь бол гүцэтгэлийг хэмжихдээ илүү яг офсын одоо нүр нүрэ харж яхад явж исэн бол одоо эргээ зайнаас ажиллаж байвал яаж гэрээг нь хэмчих? Одоо тэр хөдөлмөрийн гэрээнийх нь үр дүн хэмчих. Иргэд гэрээс ажиллаж байвал яах юм гэсэн те харилцаанууд ус. Тэгэхээр зайшгүй байгуулгуу цалиусны системээ өөрчлөвч. Одоо нөгөө нэг HR-ын чиг үүргүүдийг ярих юм бол бүх байгуулгуудын асуудал өөрөө цалин систем байхгүй. Юу стандарт хүнээс хамаарсан системтэй. Дорд сайн ажилладаг, тэгээ цалин гин нэмчихдэг. Тэнд дуугүй болонгот нь цалин гин хасч одоо өөрчлөгддөггүй. Ийм тохиолдолд өнөөдөр одоо залуучуудыг доктортой ажил гэж шаарддаг байхгүй. Яаж ийм нөхцөл доктортой ажиллах юм бэ? Тэ одоо өмнө нь л яжсэн гэхээр бол одоо чинь дуршлах суухын чухал ер нь ажил гэдэг чинь гэрмэр гэдэг нэг ойлголт яваад. Би үл тэрний итгэрийг ерөөсөө миний толгоонд ч багтдаг уучлаарай биш байхгүй.
гэр биш байхгүй юу? Тэ эн чинь зүгээр хөлмөр харилцаа шүү дээ. Шаардлагатай бол ажил даваа шаарлахгүй л тэр төрөө чөлөөлөгддөг систем шүү дээ. Тэгэхээр бүх зүйлээ тодорхой болго. Бүх зүйлээ тодорхой болгож иж өнөөдөр залуучуудаас тодорхой үр дүн шаардна өгөхөөс биш. Тэр нь бүр тодорхой биш. Өнөөдөр хоёр алах гэдгээ зааж өгөөгүй ч чи яагаад гурав алах? Чи яагаад нэг алахцсан юм? Тэ жишээ шүү дээ. Чи гурав алах хэвээр байхад яагаад чи хоёр алахцсан байгаа юм? Анхнаас нь тэрийг тодорхой заагаагүй чи яаж тэр ажилтнаас үр дүн шаардах юм бэ? Тодорхой заахгүй. Яагаад одоо чинь Монгол залуучууд гадны өрөнгө оролттой компанид айгүй гүцэтгэлтэй доктортой ажиллаад идэгий. Яагаад гадагшаа гараад хүмүүс тэнд чинь бүх зүйл нь тодорхой байгаа юм. Тэ? Магна чи хоёр л алах нь. Гурав алахыг бодоод ширэг байхгүй. Амар байхгүй тэр нэг талаараа. Би гурав алахгүй гэж бодохгүйгээр хоёр алахаа яаж төгөлдөржүүлэх үү гэж бодсон шүү дээ. Гэтэл манай компаниуд ч хийж байгаа нөхөр. Ерөөсө чи гурав алахыг бодох хэрэгтэй. Дөрөв алахыг бодох хэрэгтэй. Чи тав алахгүй байх гэдэг байхгүй. Гэтэл ингэж яваад ахаар чинь би өмнөх хоёр алхалтаа ч хийж чадаагүй байхад тав алхах нь гэдэг чинь миний хувьд бол гүцэтгэлийг дордуулж галбар байхгүй. Одоо нэг компаниуд чинь KPI гээд янз янз энэ тент хийнгээ систем авч ашигладаг шүү дээ. Одоо ингэ зарим нь маш олон үзүүлэлттэй харж тохирохгүй янз янз юм. Ер нь зүгээр KPI сонгохдоо ер нь яг яаж сонгох хэвтэй, юунд дээр анхаарах хэвтэй энэ тэгээд. Тэгэхээр энд нөгөө нэг төрөн хоёлоо ярьсан нэмэгдэл гэсэн ангилд орж ирж байгаа. Одоо хэлбэрүүд багтах тийм. Өөрөөр бол ажил олгогчийн зүгээс өгч болно, өгөхгүй ч болно. Тэнгүү тэр нь ур чадвар болон гүцэтгэлийн одоо үнэлгээ гэдгийг бол байгууллагууд дээр би илүү ярих гэдэг. Тэгэхээр ур чадвар гэдэг бол хүнд байгаа авиасыг чадварыг үнэлж байгаа хэлбэр. Энэ магадгүй өгөгдөл байгаа хгүй надад төгсөн. Тэгэхээр ер нь ур чадвартай ажилтнаас л гүцэтгэл гардаг. Гэтэл манайхан ур чадварыг хэмжихгүйгээр гүцэтгэлийг хэмждэг байхгүй. Өөрөөр бол орц тодорхой процесс явагдаад гарц гарч байгаа штэ. Гэтэл бид нар гарцыг хэмждэг байхгүй дандаа. Магнагийн одоо шинэ гүцэтгэлийг хэмжиж гинэ гэдэг чинь гарцын дандаа хэмждэг. Гэтэл тэр хүний орц нь ямар нэгэн гэдэгээр ерөөс анхаарлаа хандахгүй байхгүй. Ер нь логикоор орц сайтай хүнээс л гарц гарна. Мундаг юм одоо төлөвшөлттэй одоо мэрэгжлийн ур чадвар мундаг эзэмсэн залуучуудаас гарц аягүй сайн гардаг штэ. Гэтэл анханаас нь тэр орц нь бүрдээгүй залуучуудаас гарц гарахгүй байхгүй. Тэгэхээр орц сайтай залуучуудыг ажилд авсан тохиол гарцыг үнэлэх шаардлагагүй байхгүй ер нь. Яагаад гарцыг үнэлээд байх гэхээр орц судалтай байхгүй. Тэгэхээр бол одоо байгууллагуудын өөрийнх нь одоо чиг хандлага тэрлүүг орж ирж байна. Орцыг л бид нар одоо үнэлчих юм бол тэр аргашаага одоо механизм өөрөө явчих гээд байгаа байхгүй. Бид нар бүр энгийн жишээгээр явах юм бол нөгөө нэг бор гурил авчаад бид нар цагаан гурил хүлээгээд байгаа яг адилхан байхгүй. Анхны орц нь өөрөө бор гурил. Гэтэл бид нар ингээ цагаан гурил яаж болох вэ? Энэ юу гэсэн нөхөр чистэд нэг ямар чадваргүй маа гэдэг байхгүй. Тэр чинь байгласаа төрөлсөн өөрийнх нь ур чадвар тийм байхгүй гэсэн үг байхгүй. Анхнаасаа удаа. Гүн чинь төрөлхийг өгөгдөл шүү дээ. Тэрийг яаж одоо шинэ гүцэтгэлийн нэмжээл энэ яста удаан юм. Ерөөсөө өстө нэг жил дараалаад, улирал дараалаад ерөөсөө утаа ажиллаад байна. Эцэгхээс өгсөн хүмүүж шүү дээ. Бид нар тэр рүү н орох шаардлагагүй байхгүй. Уучлаарай, тэрийг нь магадгүй ур чадвар хардаг компаниуд байх юм бол тэрийг анхнаас нь ажилд авахгүй байхгүй. Тэр хүнийг нөө тамлан зоохгүй байхгүй. Тэгэхээр бол ур чадвар гэдэг бол хүнийг үнэлдэг систем бол гарцыг нь үнэлдэг систем нь өөрөө гүцэтгэл үдэрлэх байх гэдэг. Гүцэтгэл үдэрлэх. Орц гарц гэснээс одоо олон улсын юм гэж шүү гэдэг чинь нөө хүний хөдөлмөрийн цагаар үнэлдэг те. Цагийн гарцаар нэх юм уу те. Манайд бох яг тийм жишээ бол нэг сайн хөгжөөгөө. Тэгээд бас зарим нэг хүмүүс ярьдаг шүү дээ. Ингээд цагаар ингээд хүний хөдөлмөрийг үнэлээд ирвэл тэр бүтэмж шал өөр болдгоо гэж ярьдаг. Ер нь яг ягаад энэ манад сайн хэрэгжихгүй байгаа юм. Тэгээд ер нь бас энэ монголчуудын онцлогтой холбоотой байна уу? Аа яг хүний нөөцийн менежмент Монголд хөгжиж гин гэж харж байгаа юм. Яг энийг авч явж байгаа одоо нөгөө мэрэгжил одоо ажиллаж байгаа албан тушаал дээр байгаа залуучуудын дийлэнх нь мэрэгжлийн бус хүмүүс байна. Тэгэхээр эргээд энэ рүү орохгүй байхгүй. Тэгээд математик сэтгэлгээ багтай хүмүүс дийлэнхтэй ажиллаад байна. Хуульчид, багш нар, сэтгэл зүйчд ажиллаад байгаа байхгүй. Тэгэхээр тэд нар чинь бол нөгөө нэг нийгмийн төлөвийн шинжилгээ ухааны боловсролыг эзэмшсэн болохоор бол нөгөөдүүлээ хийж авчиж байгаа байхгүй. Нөгөө хүмүүсийн итгэвчлэг, сургах, тэ тогтоон барих, ажил давхтай холбоотой, хуульчид нь бол илүү хөдөлмөрийн харилцаатай холбоотой. Гэтэл нөгөө нэг яг нөгөө нэг санхүү талаас нь харахгүй болчихж байгаа. Тэгэхээр ер нь бол нөгөө нэг хүний нөөцийн төлөвлөлт гэдээ харах юм бол хүний бүх хүний тоон утгаар нь барьж ижил бид нар өнөөдөр үнэлгийг нөхөхөөс биш. Магна өнөөдөр байгууллагад орулж ирж байгаа зардлыг нь бид нар үзээгүй чинь энэ хүний гүцэтгэлийг нь тооцох боломжгүй байхгүй. Зардлыг нь тооцох хэрэгтэй болчихж байгаа. Тэгэхээр өөрөөр бол тэр зардал гэдэг чинь ерөөсө тухайн хүнтэй гарч байгаа бүх зардлуудыг нь төсөөлөхийг хэлж байгаа байхгүй. Одоо чинь магнагийн үндсэн цалин, нийгмийн даатгалын цалин, одоо хүүхдийн бэлэг өгдөг бол хүүхдийн бэлгийг шинэ жил одоо
болдог бол шинэ жилийн зардал, зугаалаг гэдэг бол зугаалаг, офсын түрээс бол түрээс. Тэ офсын хангамж өгдөг бол тэр хангамжтай холбоо. Тэр бол тухайн хүнтэй гарч байгаа эхлээд бүх зардлуудыг нь бид нэр хэмж хэрэгтэй болчихж байгаа. Үл тэр тоогоор хэмждэг системийн хөгжүүлэх хэрэгтэй. Хөгжүүлэх хэрэгтэй. Өөрөөр бол тэгжээч магна өнөөдөр жилд 40 сая төгрөгийн зардал гаргачихжээ. Тэгвэл энэ хүний одоо байгууллагад оруулж ирж байгаа хүн өмрийг нь тоон болон чанарын аль нэг утгаар нь бид нэр барих хэрэгтэй байхгүй. Тэгжээч тэр хүнтэйгээ ярина хөөсөл манайхан нөгөө ямар төгрөгийн зардал гаргаад байгаа кимж чадаагүй учраас ингээд юм ерөнхий яриад иддик. Ерөн ч муу ажиллаад байна гэд. Тэ? Үгүй байхгүй. Тэгэхээр бол яаж нөхөр ер нь хүн чинь өөрөө зардал авахгүй нэг талаараа. Тэгэхээр ер нь тооруу оруулж ярих хэст болчихж байгаа. Тоор. Тоо ажилтан бүрээ тоогоор ингээд ажилтан бүрийг тоогоор хэмж. Өнөөдөр магна ажилласаа гарахад дараагийн магнаг ажилтахад хичнээн хэмжээний зардал гараад байгаа. Тоолох хэст байхгүй юу? Иргэд магна одоо шинэ 3 жил ажиллаад ажилласаа гарчиж байна. Гэтэл магнагийн оронд нэг магна орж ирэхэд ахиад магнагийн гүцэтгэлэг гарахад ямар хугацаа алдах уу гэдгийг тооцох хэрэгтэй байхгүй. Гэтэл манайхан зүгээр нэг бүрдүүлэлтийн зардал гэж тооцсонгуудаа өө тийм нэг сайтад зарах өссөн өдрийн сонд зарах өссөн за 5 сая биш байхгүй. Энэ хүний гүцэтгэлд одоо тэр хүн чинь 3 жил ажиллахдаа зүгээр сухаггүй шүү дээ. Тэр энэ хүний гүцэтгэлийг тэр хүн авах гэж маш их цаг хугацаа зарцуулна. Тэ? Тэгэхээр бол тэр алдагдсан цаг хугацаа гэдэг чинь бид тоогоор ойлгох хэрэгтэй гэсэн таахгүй. Тэгэх юм бол захирлууд ер нь бол хүнээ гарахгүй те. Өөр бол магнаг ажилласаа одоо чинь энэ хүн бол цалингаар нэмэх юм бол тогтох гээд байна. Нэг яах вэ? Сарын нэг 500 сая төгрөг нэмээд өгөх хөл ёстой байхгүй. Гэтэл тэрийг нь одоо ажил олгосноор харамлаад эргээд тэр хүнтэй цуг дагж байгаа алтагдсан боломжийг нь ерөөс тооцч чаддаггүй. Магадгүй тэрийг нь тооцох юм бол тэр хүнийг захирал хэцээч ажилласан гарахгүй те. Тэгэхээр л ингэж бүх зүйлийг тоогоор хэмжих хэрэгтэй болчихж байгаа. Одоо сургалтыг ч гэсэн те. Сургаал хийдэг. Тэр хүний өнөөдөр бизнес торуулж байгаа хувь нэмэр нь яг юу юм? Тэ? Бүх зүйлийг цагаар хэмж. Уу цагаар гинэ. Мөнгөөр хэмж. Тэгжээч л бид тэр хүний одоо менеж хийх нүг хэмжиж чадахгүй л удирдах чадахгүй гэдэг шүү дээ. Хэмжээгүй юм чинь бид нар яаж удирдах гэдэг? Тэр таанууд нь байвал тухайн хүний хөдөлмөрийг цагаар нь үнэлэх боломжтой болон гөр нь үнэлнэ. Бүх үзүүлэлтээр нь үнэлнэ. Тэ. Энэ дата өөрөөр бол HR-ын дата гэдэг бол мөн маш чухал мэдээлэл аахгүй. Ямар хугацаанд манай хүмүүс одоо жишээ нь тийм дүр зургууд өгдөг шүү дээ. Одоо ямар хугацаанд ажлынхаа дараа гүцэтгэл гаргадаг ажлын байр вэ? Гэхдээ чинь бүр дата гэдэг шүү дээ. Одоо байгуулга дээр манайд бол ерөнхийдөө ихний нэг жилд бол гүцэтгэл яриад л хэрэггүй юм байна хүмүүсээс. 1.5 жилийн дараа энэ альбом тушаал дээр гүцэтгэл гаргад юм байна. Олон жилийн дунджаас харахад эн чинь бүх зүйл дататай тулгуурлалт. Өнөөдөр удирдлага юунд дэр шийдвэр гаргах төөр тондрол тулгуурлалт шүү дээ. Тэр тоо мэдээлэлээр хүний нөөцийн тоо мэдээлэлээр удирдлагыг хангана гэдэг чинь мэрэгжлийн хүмүүсийн хийдэг ажил байгаа байхгүй. Хүний нөөцийн менежмент чи өөрөө мэрэгжил байхгүй юу? Нэг зүгээр л нэг нөхөртэй хүнтэй ажиллах чадвартай нөхрийг авчдаг альбом тушаал өөрчлөгдөд байна. Цаагаараа тэр хүнийг шохироод байгаа юм. Байгууллага өөрөө шохироод байгаа байхгүй. Энэ бүхэл бүтэн менежмент байхгүй. Тэр удирдлагыг тоо мэдээлэлээр хангаж өгч идэг. Тоон дээр тулгуурлан ажилтнтайгаа ярьдаг те. За одоо чинь яг санхүүгийн одоо газарт даргын альбом тушаал би болчлоо. Тэ? Тэгвэл одоо дотороосоо хэнийг дэвшүүлэх үү гэдэг дээр манайхан практик гэдэг чинь олон жил ажилласан нь нэ. Уучлаар олон жил ажилласан гэдэг чинь ур чадвартай биш байхгүй. Гэтэл энийг бол одоо мэрэгжлийн тэнд хүний нөөцийн одоо ажилтан байгаа бол гүцэтгэл ур чадвар нь аль хэдийн хэмцсэн одоо удирдлага тоо гаргаж өгнө шүү дээ. Өөрөвл энэ одоо хилцээний дараа гэсэн альбом тушаал дээр бол хамгийн одоо шинэ ур чадварын хувьд бол яаж гинэ. Энэ хүн бол хамгийн нэцэмчтэй. Тоогоор ярих юм бол 91% тэнцэж байна. Сул ур чадвар нь бол тэд байна. Тэгэхээр бол энэ сул ур чадварыг нь манай сургалтын процессороо бол тэдэн сарын дотор одоо яаж гинэ нөх боломжтой. Гэдгээр тоо мэдээлэлээр харьцах юм бол эн чинь удирдлагч гэсэндээ эн чинь одоо шийдвэр гаргахад аягүй төхөмтэй байна. Эргээд тэр чинь нөгөө байгууллагын солилч гэсэндээ аягүй зөв нөлөөлөл үзүүлж байна. Бол манайхан ч олон жил ажилласан. Гэт ингээд төвшүүлнэ. Уучлаар олон жилийн нарийн мэрэгжилдэр л туршлага ярина гэхээсэл нарийн мэрэгжил шаардлага бол туршлага ярих нь өөр оновч үзүүл. Жишээ нь одоо юу гэдгийг сэтгүүлчийн хөдөлмөрийг ер нь яг яаж хэмжиж шинэ тоогоор илэрхийлэх боломжтой энэ дээр зөвхөн сонирхож асууж яана л та. Тэгэхээр бол энэ яг л нөгөө нэг ажлын байрны шинжилгээ, ажлын байрны үр дүн дээр тулгуурлаж одоо гаргаж ярьж байгаа. Тэгэхээр сэтгүүлчийн хөдөлмөрийг хөлнө гэдэгт эргээд тэр нөгөө байгууллагад оруулж ирж байгаа хувь нэмэр тухайн одоо байгууллагын зорилгоос хамаарж байл хамааруулж ил бид нар үнэлээд байгаа гэсэн үг. Тэгэхээр бол төрүн хойлоо нөгөө гүцэтгэлийн үнэлгээ гэж ярьсан. Тэгэхээр гүцэтгэлийн үнэлгээ биш гүцэтгэлийн удирдлага байхгүй. Тэгэхээр орцыг бид нар ур чадвараар барьж ивэл
гарцыг бид нэр гүцэтгэлийн удирдлагаар нь барьна. Тэгэхээр гүцэтгэлийн удирдлага өөрөө тодорхой юм таван юм алхамаас үүрд бол явж байгаа процесс байгаа байхгүй. Гэтэл тэр алхмын нэг нь өөрөө гүцэтгэл юм лгээ. Тэгэхээр бол бид нар нөгөө нэг системээр нь удирдлага гэж харахгүй юм бол зөвхөн нэг алхмын ярих юм бол тэр амжилтгүй болно. Тэнгүүд бүр одоо чинь бүр махчил ярддаг тийм байгууллагууд байгаа байхгүй. KPI систем нэвтрүүлэх гэдэг юм. Уучлаарай энэ бүр тэнэг байхгүй бүр. Тэгэхээр яаж юм нөхөр гүцэтгэлийн удирдлагын нэг алхам нь гүцэтгэлийн үнэлгээ юм байна. Гүцэтгэлийн үнэлгээний маш олон аргууд байгаагийн зөвхөн нэг арга нь тэр KPI байхгүй. Гэтэл тэр Key Performance Indicator гэдэг ага үзүүлэлт чинь зарим албан тушаал дээр тохиромжтой. Зарим албан тушаал дээр огт тохиромжгүй байхгүй юу? Тэгэхээр бол зөвхөн тэрүүгээр үнэлнэ гэвэл болохгүй. Тэгэхээр бол тэр албан тушаалынхаа онцлогоос хамааруулаад яаж юм бөхөр аль аргыг гаргаж ирэх үү гэдэг нь ондоо ондоо байж байгаа. Тэгэхээр эхлээд гүцэтгэлийн удирдлагыг нэвтрүүлнэ гэж ярих юм бол оновчтой байх нь. Тэгээд гүцэтгэлийн удирдлага дотроо гүцэтгэлийн үнэлгээ гэж ярих юм бол гүцэтгэлийн ямар албан тушаалууд үгүй аргууд энэ албан тушаал дээр зохих уу гэдэг. Тэгэхээр бол маш олон аргуудыг ерөнхийдөө юм холилдуулж хэрэгэлдэг. Тэгэхэд ер нь юм ур чадвартай гүцэтгэл нь хэвээ яваад байгаа байгууллага дээр гүцэтгэлийн үнэлгээ хэрэггүй байхгүй ер нь. Мөрөөрөө зүгээр ажиллаа хийж байгаа бүтэмжинд одоо чигж явж байвал хэрэггүй шүү дээ. Гэхдээ манайхын чинь нэг одоо хаанаасаа ч юм бэ сонссон захирал нь ер нь гүцэтгэлийн үнэлгээ нэвтрүүлэхгүй юм болохгүй гэдэг. Үгүй шүү дээ. Тэр чинь тодорхой хэмжээний гүцэтгэлийн удирдлага гэдэг чинь өөрөөр бол HR-ын одоо чиг үүргүүдийг ярих юм бол хоёр дахь төвшний чиг үүрэг байхгүй. Цалингийн систем нь тогтсон байхыг шаардаж байгаа. Ажлын байрны тодорхойлолт нь зөв гарсан байхыг шаардаж байгаа. Бүтцэн өөрөө зөв гарсан байхыг тий. Тэгжээж одоо гүцэтгэлийн тэр удирдлага өөрөө хэрэгжсэн үхээс биш. Энэ зүйл нь бүрдээгүй, байгууллагын соёл нь тогтоогүй, удирдлагууд нь энэ талын ойлголт хомс тохиолдол энэ явахгүй байхгүй. Хийгээд хэрэггүй байхгүй. Бас нэг зүйлийг асуумаар хэл дээ. Одоо за үйлдвэрлэл төрөл илүү одоо илүү ойлгомжтой байж олон тий. Тэнд ингээ хийж байгаа юм яг энэ дээр гараад хэдэн ширхэг тийм хэмжээтэйгээ а одоо маа чинь бодно худалдаа үйлчлэгээ эдийн засгт аягч энэ дарддаг. Тэгэхээр яг одоо хүнтэй харьцаж байгаа тэр хэрэглэгчд үйлчлэж байгаа үед яг тэр яаж илүү тэр гүйцэтгэлийг ур чадварыг ер нь үнэлүүл илүү тэгээд тэрийг яаж одоо тэр нөө цалингийн системтэй уяа илүү нийлж өгөл зүгээр байна тий. За тэгэнгүүт одоо тэр ур чадварын цалин гэдэг бол албан тушаал ур чадвараа гаргахаас эхэлж байгаа. Тий. Одоо чинь хоёулаа жишээ хаан бол хөдөлгөгчийн ур чадварыг одоо манай байгууллага дээр ур чадварыг гаргана гэхээр зөвхөн тухайн албан тушаалаар нь гаргачихдаг. Одоо шинэ хөдөлгөгчийн ур чадвар гэх юм бол хөдөлгөгчийн ур чадвар гаргаад байгаа хөөхгүй. Гэтэл эргээд ингэсэн тохиолдолд ажилтнууд ч нь ур чадрын үнэлгээ хийхэд 100% авах магадлалтай. Хоёрдугаар тэгэх юм бол ажлын заалгамч халаа гэдэг зүйл тэнд алдагддаг байгаа хөөхгүй. Тэгэхээр одоо шинэ бид нар консалтант төгж байгаа тохиолдолд 30 60 30 14 баримтлалтай. 60% нь одоогийн албан тушаал ур чадвар гаргая. 30% нь яах нь вэ? Түүний дараагийн албан тушаал өрөвд одоо худалдагч хэм бол ахлах худалдагчийн ажлын байрны дүлхүүр ур чадрууд одоогийн албан тушаал худалдагчийн албан тушаал дээр тавигдах хэрэгтэй байхгүй. 10 нь түүний дараагийн албан тушаал. Тэгжээч нөгөө албан тушаалын залгам чалаа гэдэг зүйл чинь явах хэрэгтэй байхгүй. Тэгжээч нөгөө нэг ур чадрын 100% авна гэдгийг одоо тэр нөгөө нэг юм процесс чинь байхгүй болж байгаа байхгүй. Тэгэхэр бол албан тушаалынхаа ур чадрыг нэгдүгürt гарга. Тэгэд албан тушаалынхаа ур чадрыг нэгэнд гаргацсан байгаа бол тэр ур чадруудаа яаж хэмжих үү гэдгээ гарга. Тэгэд одоо ажиллаж байгаа хүмүүсээ тэрэн дээрээ байршуулж эхэлнэ. Тэгэж журмаараа яадгийг одоо чи 80-аас гэдэмүү, 70-аас гэдэмүү, 90-аас гэдэмүү дэш үнэлгээ авсан тохиолдолд одоо тэр ур чадрын нэмэгдэл өгнө гэдгээрээ журмаараа цогцлох байхгүй. Тэгэхээр ихний удаа л ер нь бол гадны яг ийм мэрэгжлийн компаниудаар хандаад хийсэн дээр. Тэгвэл дотроос хийнэ гэх юм бол эхнээс нь зөв биш систем явчих юм бол цаашдаа засахад айгүй төвөгтэй. Тэгэхээр ур чадрын системийг бол ур чадрын цалинг бол цэвэр яг ажилтны одоо ур чадвар дээр тулгуурлаж байгаа хэрэг. Ажилтны ур чадвар дээр. Тэ? Тэнгүүд одоо жишээ нь өнгөрсөн жил манайд бол манахаас нэг компани одоо консалтинг авсан яг ур чадрын менежмент. Тэгсэн чи яаж вэхээр 5 жилийн дараа дэлхийд ямар ур чадвар хэрэгтэй болоод энэ албан тушаал дээр. Одоо жишээ нь HR-ын одоо мэрэгчлэлтэн хэм бол ер нь HR-удаа 5 жилийн дараа ямар ур чадвар хэрэгтэй болоод байна гэдгийг гаргаж ирээд одоо албан тушаал дээр байршуулж байгаа хэрэг. Энэ бол нэг ур чадрын үнэл одоо гаргаж ирдэг юм 3 4 юм аргачлал байгааг нэг аргачлал нь юм аахгүй. Өөрөвл ирээдүйд шаардлагатай ур чадрыг одоогийн албан тушаал дээр байршуулж ийж 2000 одоо чинь 25 он гэхэд бол одоо мэрэгчлэлт манай мэрэгчлэлтэнүүд яах нь. Тэрнтэй нийцчих хэрэгтэй болчих жоохгүй. Тэгээд нэг сургалтын процесс нь ч гэдэг тэр лууга хандна гэсэн. Тэгвэл манайхан яг одоогийн хэрэг нь харьцагчдаг. Тэгтэн тэл яаж эргэжэл одоо чинь экспортын бүтээгдэхүүнээ гаргах гэсэн чинь гадаад хэл байхгүй.
5 жилийн дараа манай хаш явах гэдэг. 5 жилийн дараа гадагшаа гарна гэсэн зорилготой байгаа бол одоо байгаа хүмүүс дээр гадаад хэлний ур чадварыг баг хэмжээгээр ээж нь тавих хэрэгтэй болчихж байгаа. Тэ. За тэгэхээр ур чадварын одоо тэр нэмэгдлийг бол хуугны ур чадвартай холбож гарч ирж байгаа бол нөгөө гүйцэтгэлийн үнэлгээний нэмэгдлийг бол байгуулгын зорилготой холбогдож байгаа илүү. Одоо чинь яадаг манайх одоо энэ жил 10 ширхэг одоо гутал зарна гэсэн төлөвлөгөөтэй байсан. Тэ. Гэтэл тэр төлөвлөгөөнд хүрээгүй тохиолдолд гүцэтгэлийн үнэлгээний нэмэгдэл байхгүй байхгүй логик гоот. Тэ. Гэтэл одоо чинь байгууллага дээр бид нар шинжилгээ гэдэг үзэнгүүд ажилтнуудынх нь гүцэтгэл 98%, байгууллагын борлуулалт төлөвлөгөөний бидэл 78% байхгүй. Үгүй логик руу авч үзсэн чинь энэс дээш байх хэвчтэй боломжгүй байхгүй тэр чинь. 78-аас дээш боломжгүй байхгүй. Гэтэл ингэж яасан гэхээр хүмүүсийнх нь гүцэтгэл 98%, байгуулгын нөгөө нэг төлөвлөгөөний бийл 78%. Тэгэхээр бол гүцэтгэлийн үнэлгээ гэдэг зүйл маань гүцэтгэлийн цалин гэдэг зүйл чинь удирдлагуудын зэвсэг байхгүй юу? Зэвсэг. Өөрөөр хэлбэл би одоо жишээ нь HR-ын захирал гэх юм бол миний удирдлагын дор 5 хүн байлаа гэх юм бол би 5 хүнээ яаж ажилуулах уу гэдгийг тэр зэвсгээрээ би шийдэх хэрэгтэй байхгүй юу? Ерөн хүнийг цалинтай нь ярьж л сайн ажилуулна. Тийм эрх мэдэл байхгүй луучлаараа тэр зүгээр хоосон сэтэр байхгүй юу? Тэгэхээр бол дараагийн үед л эхлээд байгууллагчийг ямар зорилго төлөвлөгөө тэмүүлээд байгаа юм. Тэрэнд ямар ур чадвар хэрэгтэй вэ? Тэгээд тэднэрт хүмүүсийг яаж одоо юу гэдгийг тэр хүмүүстэй суулгах вэ, тэ? Ирэх зардал гарах уу? Нэг иймэрхүү хэмжээний тооцоонод байна. Тэгэхээр одоо жишээ нь дөрвөн хоёлын жишээгээр үргэлжлүүлэх юм бол 10 ширхэг гутал үлдэрлэн хэвцэн. Гэтэл би 15-ыг үлдэрлэлсэн байхгүй. Миний ур чадвар. Энэ байх ёстой зүйл байхгүй. Ягаад тэгэхээр магнечи нэгэнт ур чадварын системээр ур чадвар үнэлгээгээр өндөр үнэлгээ аваад чи ур чадварын нэмэгдэл авч байгаа юм чи 5-ыг илүү гаргах нь зүйс нэг байхгүй. Гэтэл чи 15-ыг гаргасан ч гэсэн тэ манай компани 9-ыг гаргасан байхгүй. Зорилгодоо өрөөгөө. Тэгэхээр энд гүцэтгэл үнэлгээ нэмэгдэх байхгүй байхгүй. Тэр нөгөө нэг 13 дахь сарын цалин гэдэг чи ер нь логикгүй байдаг айгүй тийм яг л энэ байгаа байхгүй. Жилийнхээ төгсгөлж яасан гэхээр бол хідүүлээ төлгөөгөө харлаа, давуулан биелүүлчихэ. Одоо тэгвэл нэмэгдэл ярьж байгаа байхгүй. Тэгэхээр ингэж одоо жишээ нь процесс одоо нөгөө төлөвлөгөөгөө биелүүлэх хэрэгсэл нь өөрөө гүцэтгэл юм л гээх байхгүй. Тэгээд түрүүн тэр KPI гэж байна, тэ. KPI гингүүд одоо жишээ нь нэг тийм бүр юм сонин юм KPI-уд гарцсан байдаг байгуул. Одоо жишээ нь хоцроогүй байх хэрэгтэй гэдэг. Одоо жишээ нь үйлчлэгчдээ тэрэнгүүд энэ өрөөгөө айгүй цэвэрлсэн байх хэрэгтэй гэдэг байхгүй. Хоцроогүй байх ёстой гэдэг нь хоцрох байх хэрэгтэй шүү дээ. Үүрэг ирээд ирчихсэн. Хэрвээ хоцроод байх юм бол хөдөлмөрийн арилцааны асуудал сөхөхтөн үгхээс биш тэр хоцрох хүүхэн төлөө урамшуулна гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Гэтэл энэ өрөөг жишээ нь цэвэрлэх хэрэгтэй байхгүй юу? Муу цэвэрлэх юм бол хөдөлмөрийн арилцааны асуудал үүснэ гэхээс биш сайн цэвэрлэлээ гэдээ урамшуулах хүн биш байхгүй юу? Тэгэхээр эн чинь нөгөө байгууллагын зорилго руугаа чиглэгдэж хөдөлтөх систем байхгүй юу? Манайх одоо чинь энэ жил уулан давирна гэсэн зорилго тавьчих юм бол уулан давирхад яаж одоо ажилчдаа идэвхжүүлэх вэ? Гэдэг рүүгээ одоо гүцэтгэлийн үнэлгээний тэр цалин чинь чиглэгдэх нэ. Дараа жил усан цэлнэ гэх юм бол усанд яаж сэлэх рүүгээ илүү мотивашн өгөх илүү тийм зорилго руугаа тэр хурдаалах руу чиглэгдээд байгаа хөөх. Тэгмэд удирдлагын зэвсэг гэдэг үсэх юм бол тэр чинь өөрөө доктортой байх шинжтэй биш л ч гэж байгаа. Тэгвэл манайх энэ чинь ингээд бүх альбом тушаалууд дээр яг адилхан ингээд үзүүлэлт гаргачихдаг. Гэтэл одоо чинь миний удирдлаганд байгаа 3 хүн гуруула өөр өөрийн зам төлөвтэй өөр өөрийн гэсэн ийм одоо ялгаатай хүмүүс хөөх. Гэтэл одоо жишээ нь нэг хоцроод байдаг нөхөр дээр би чинь тэр зэвсгээрээ чи одоо чинь хоцроод авах юм бол энэ үнэлгээг чинь би хасна гэж өгч болох байхгүй. Гэтэл одоо чинь хоцрог хүүхэн төлөө одоо чинь тэр KPI-г өгч болно л доо. Тэр үнэлгээг нь. Гэтэл хоцроо хоцордоггүй ажилтнууд тэр чинь нөлөөлөхгүй байхгүй. Тийм. Хоцордог ажилтнууд. Тэгэхээр одоо чинь би удаан байгаад байна гэж. Айгүй их одоо юм хариуцлагагүй удаан байгаад байна гэж. Заа магна одоо чинь хоёлаа энэ сард энэ үлрэлийн одоо чинь үнэлгээг чинь чи хоцроо энэ тайлангуудыг хоцроогоогүй байх юм бол яах нь. Чама энэ чи өгнө. Гэхдээ тэр эн чин удирдлаг өөрөө яах нь вэ? Нөгөө нэг ажилтнуудаа яаж илүү бага яг бүтэмжтэй ажилуулах уу гэдэг рүү чиглэгдэж өөрөө хөдөлж байгаа байхгүй юу? Тэ 100% үжицэх юм бол мэдээж тодорхой хэм доктортой байх шинжийг агуулах хэрэгтэй. Одоо тэр байгуулгын одоо гүцэтгэл толботой тэ нөгөөх нь байгуулгын одоо тэр үнэт зүйл соёлтой холбоотойгоор доктортой байхыг агуулж байна. Тэгэхэд магадгүй тэр 40 50 60% нь бол удирдлаг үүрэг шийддэг хэрэгтэй байхгүй юу? Тэр эрх мэдлийг нь удирдлагтаа өгөлдөө. Нэгэнт удирдлагын зэвсэг гэж үзэж байгаа юм бол бүгдэнд нь сэлэн бариулж болохгүй байхгүй юу? Хоцрохгүй гэдэг дээр зүгээр одоо зүгээр лавлж асууод сүүлийн үед зарим байгууллагууд бол тийм цагийн хатуу юу барьхаа байцсан байна л да. Магадгүй одоо энэ одоо тэр ярьсан шиг нөгөө нэг цагтаа ирэх хэсэгт нөө
зорилго төлөвлөнд тийм чухал зүйлт байж чадхаа байцсан л байнал та. Тэгээ зүгээр яг энэ дээр та ямархуу ажиглалт одоо юу гэдэг дүмэлт хийсэн юм. Хаалцвал одоо чинь зөв миний хувийн дүмэлт ча. Дүнг төрсөн ийм залуучууд ажлын ориентейшнтай явж байгаа дуршлаг багтай залуучууд дээр бол ер нь яг энэ цагийн тодорхой юм чинь системтэй ажиллах ёстой. Тэ одоо өглөө 9 цагаас ирэх бол 9 цагаас ирэх ёстой байхгүй юу? Тэ орой 18 цаг тарах ёстой. Ингэж яаж юм нөхөр компанид шинээр орсон суралцж байгаа залуучууд дээр тэр систем доктортой байх ёстой. Харин тодорхой хэмжээр ажиллаа өөрөө бие даагад хийх чадвартай тэ эргээд одоо жишээ нь тэр ажлынхаа мөн чанарыг ойлгодог байгууллагын соёлыг эзэмшсэн тэр хүмүүс дээр бол тэр их мэдлийг нь тодорхой хэмжээ өгөх ёстой руинхтэн систем. Тэр бол хитрхи ардчилсан байх эсгүй бай. Хитрхи ийм одоо диктатор тавьж болохгүй гэсэн. Тэгвэл тэр чинь нөгөө нэг хүмүүсээсээ хамаарч өөрчлөө хүмүүсээ. Тэ? Одоо чинь дүнгийн төрсэн залуучууд дээр ороод ирэнгүүт нь за ер нь уянхатан шүү. 10-аас ирж болно, 11-ээс ирж болно. Гол нь бүтэмч өгөхэр тэр хүн чинь тэр ажлынхаа үр дүн мэдхгүй, гүцэтгэлийг мэдхгүй, удирдлагынхаа арга барилыг мэдхгүй нөхөр дээр бол гүцэтгэл гарахгүй байхгүй. Тэгэхээр бол ер нь дүнгийн ажиллаж байгаа залуучууд дээр бол тодорхой хэмжээгээр ийм цагийн систем байх ёстой. Тэгээд эргээд тэр системээ мэдрээд байгууллагынхаа одоо соёлыг эзэмшсэн хүмүүс төр бол тэр уугийн хэсэгт нь тийм байх хэрэгтэй. Аа. Зөв зөв. Бас нэг зүйл бас тодруулмаар байна. Одоо ингээд янз янзын хурдтай хүмүүс байна тий. Гүцэтгэлийн хувьд. Аа хурдан ажиллаад бас ингээд боломжийн төвшөнд ингээд чанарын боломжийн төвшөнд гаргацдаг. А гэтэл удаан мөртлөө удсан ч гэсэн маш сайн хийдэг бас нэг тийм өнслөгтэй хүмүүс байгаад шүү дээ. Тий зүгээр энэ тохиолдолд одоо юу гэдгийг хин хэнийг нь гомдоохгүй ч гэдэг юм уу? Ер нь нэг тийм үл ойлголт үүсэхгүйгээр яаж тэгж гүцэтгэлийг үнэлэх юм бол реактор удирдлагын л одоо мэдчихэе. Одоо чинь энэ дорж гээд ажилтнаас бол чанартай гэхдээ удаан хугацаанд үр дүн гардаг гэх юм бол нэгэн тийм ачаалбагдлын зэрэглэл өндөртэй. Тэгээд хугацаа бол тодорхой хэмжээгээр ийм нэг 50 ажлыг хөхсөд байхгүй. Гэтэл нөгөөх нь айгүй хурдтай мөртлөө жаахан алдаа гаргачих гээд байдаг бол ачаалбагд харьцангуй алдаа гаргасан ч гэсэндэ байгууллагад оруулж байгаа ачаалбаг одоо хор нөлөөлөл нь бага. Тэгээд богино хугацаанд юм тавчин ажлуудыг өгөх хэрэгтэй болчихо. Тэгэхээр хүмүүсийнхэн зан төлбөрийг харгалцаж тэр ажлаа өгнө гэсэн. Тэгэхгүй бол эн чинь нөгөө нэг өөр өөр эрсдэлтэй хүмүүсийг чи ямар удаан ажилтیں гэд байх юм бол нөгөө үндэ айгүй тийм дарамт болох байхгүй тий. Харин тий. Тэгэхээр бол эн чинь яг л удирдлага өөрөө менеж хийх ёстой гэсэн. Тэгэхээр бол удирдлагадаа ерөөсөө л нөгөө нэг би нөгөө нэг хамгийн ихний хойлоо ярьж хахад нэг подкастт дэр ирж исэн их мэдлийг өгөх асуудал энэ дэр хас өгдөж байгаа байхгүй. Үний авах их мэдлийг өг. Гэхдээ мөн чанар зарчим бодлогыг нь гарга. Хүнийхээ цалинг, өөрийнхөө багийн ажилчдын цалин хөдөлгөх хэрэг мэдлийн үг. Гэхдээ бодлогоо тодорхой болго. Тэ? Одоо шин чөлөө авах. Хэнийг нь одоо жишээ нь онлайнаар ажилуулахын, хэнийг нь илүү цагаар ажилуулахын тэр хэрэг мэдлийн удирдлагад нь өгөлтөө. Тэгвэл хитрхи нөгөө нэг удирдлагынхаа өмнөөр орж ингээд нэх амар одоо удирдлагын дэртэтэргүй магнаг одоо жишээ нь өнгөрсөн сард 8 цагаар илүү ажилуулсан гэдгээр удирдлагын шидэд одоо тэр илүү цагийн мөнгө нь үгий гэж яхад тэр хүний нөөцөн ч юм уу дэжигт нь удирдлагын тэр л ороод ах шаарлахгүй байхгүй. Нэгэнт удирдлагын тэр хүнийг бол шидэд гаргацсан тий. Тий. Тэгэхээр бол яаж юм бөхөр тэгж орно гэсэн үг. Одоо зарим байгууллагуудын тэр одоо зүйл дээр бол одоо бид нар одоо шинэ энэ жил 40 ширхэг одоо ус үйлдвэрлэх юм байна. Дэлхийн тулд 40 үнэтэй ажиллах юм байна. Дэлхийн тулд 40-ийн хэмжээний илүү цаг ажиллана, илүү цагийн тед хэдэн саруудад ажиллана гэдээ бүр төлөвлөсөн байт шүү дээ. Зөв зөв. Тэгэхээр бол яаж юм нөхөр ер нь удирдлагтаа энэ нөгөө нэг хүнээ яаж ажилуулах вэ гэсэн гол зүйлүүдийг нь өгөх нь айгүй чухал байгаа юм. Тэгэхээр хүн болгоны хурдыг яг нэг стандартаар хэмжих бас оновчгүй юм байна. Ямар ч боломжгүй. Одоо чинь яадгийг хоёр сэтгүүлчлээ гэх юм бол энэ нийтлэлийг хоёулаа 10 хоногийн дотор гаргана. Үгүй шүү дээ энэ чинь хүний өссөн орчин, зан төлөв, тэрэндээ төвлөрж байгаа магадлал тий. Тэр нь чинь ялгаатай болохоор бол эн чинь ялгаатай менежмент хэрэгжүүлэхгүй болохгүй. За тэгээ подкастын сүүлийн асуулт 9 сарын 6-нд цалингийн системийг одоо бүх талаас нь бүрэн ойлгох нь гэсэн агуулгаар вебинар хийн тийм ээ. Тэгэхээр энэ вебинар үеэр та зүгээр одоо манай унших одоо сонсогчдод, суралцагчдод, үзэгчдэд бас тийм. За хоёр гол чухал зүйлээр нэрлэгвэл. За нэгдүгээр нь бол үндсэн цалин яаж тогтоох юм бэ? Үндсэн цалин тогтоодог ямар аргачлалууд байна вэ? Үндсэн цалин өөрөө байгууллагад оруулж байгаа ийм өрөөгөө чинь ачаалбагдал нь эрсдэл нь яг юу юм бэ гэдэг талаас нь ойлгуулна. Хоёрдугаарх нь хэм бол түрүүн би хэлсэн ажил болгогчийн хөдөлгөх боломжтой нөгөө менежих боломжтой тэр нөгөө нэг ур чадрын нэмэгдэл, гүцэтгэлийн нэмэгдэл хоёр дээр яаж ажиллах юм бэ
А ямар юм дарааллаар явдг юм бэ? Тэр нэргээд байгууллагад оруулж байгаа одоо хов нэмэр нь яг юу юм бэ? Гэдэг энэ хоёр юм одоо зүйл дээр илүү одоо би бол хичээлээ бол бэлдээд байгаа юм. За ярилла. За тэгэхээр манай энэ удаагийн подкаст маань энд өрөөд өндөрлөө. Бидний 171-р дугаар дээр та гарч ирлээ. Баярлалаа. Тэ одоо 22 оны намрын одоо хамгийн анхны дугаар дээр тэ. За тэгэхээр 9 сарын 6-нд цалингийн систем бүрэн ойлгох нэгсэн сэдвэр баяр мөнгөний зөвлөх манд вебинар орно 19 цагаас та бүхэнд линк хийлгэн тийм ээ. Тэгээд бүртгүүлэх линкийг подкастын доор тавьчи. Баярлалаа танд. Баярлалаа амжилт хүсье та бүхэн. За ярилла. Тэр асуулт. Түл яаж үргэлжлэх вэ? Ямар үйлчлэл байх вэ? Алийг чиний процесс дээр ашиглах болох вэ? Хийж